За төвшөөгийн подкаст эхэлж байна. Төвшөөгийн подкаст энэ удаа бас нэг гайхалтай хүнийг одоо өөрийнхөө подкастнда зочин болгож оруулаад байна. За энэ ямар учиртай юм бэ гэхээр одоо Монголынхоо өв соёлыг хадгалсан. За тэгээд одоо яг энэ цаг үед хамгийн сонирхолтойгоор тэр Монголын өв соёлыг үр хүүхдүүд бидэнд маань тоглоомын аргаар одоо ойлгуулж үлдээх зорилгоор ийм сайхан тоглоом бүтээсэн ахуйтайгаа уулзаад байгаамаа. Тэгээд би танилцуулахаас илүүтэйгээр та өөрийнхөө одоо төвшөөгийн подкастыг сонгож сонсдог усуудад нэг товчхон танилцуулахгүй юу? За тэгье. Хамраа сайн байцгаана уу? За. Алтан дарны дор хөвчин дэлхийд 10 Монголын нутагт хөвтолдовт хүмүүн заяаг олж төрсэн. Энэ их хөв заяанда би бас нэг Монгол хүн бол төрсөн их Монголын ирээдүйд нэг сайхан юм үлдээч юмсэн гэж бодож авт юм аа тэгээд. Намаг бол Батхайр гэдэг. Би Арханга аймгийн уугуул. Тэгээд Арханга аймгийн Бурхан Шишний төв Гандан тагшлын хэдэж чамлын суудаг. За. За тэгээд өөрөө бас хуваараа гэдэг юм уу те. Сонирхлынхаа дагуу өсгөөсөө өнөөдөр хүртэл өссөн тоглоомоо ирээдүйд үзэх зориулан дэлгэрүүлж хөгжүүлж судалж сурчилж байна да. Тэгээ Монгол тоглоомын өвлөн уламжлагч гэж Монголын одоо энэ соёлын яам, соёлын бич ус уу үндэсний төвөөсний тийм тодтол өгдөг. А танд. Тий. Энэ хүн бол энэ Монгол тоглоомыг одоо өвлөн уламжилж авсан байна гэдэг утгаар нь тийм л тодтол тавина. Тэгээ Монгол тоглоомын өвлөн уламжлагч Батхайр гэж юм байна. За. За хоёлоо шууд тоглоом руугаа орё гэж бодож байна. Тэгэхээр одоо энэ тоглоомыг ингээ харахаар одоо сонсож байгаа бас үзэж байгаа усуд маань ингээ харахаар за би одоо энэ дээр бүр ингээд төлхөө сайхан харуулж өгье. За энэ дээр болохоор ингээд Монголын сайхан орноор гээд Монгол газрын зурагтай ийм одоо тоглоом байгаад байгаа. Аа тэгээд энэ өөрөө одоо ингээд харахаар нөгөө бидний нөгөө нэг тоглоод байдаг нөгөө шоу хаяал тэр чинь ямар тоглоом сайтан майтан гэдэг тэгээд тий. Тэр нөгөө мэрнэрхүү ингээд харахад пол зон пол гэдэг гадаадын тоглоомуд байдаг. Тий гадаадын тоглоом тэрнтэй жоохон амдуурхаар. А гэхдээ тэрнээс бас шал өөр байгаад байгаа тий. За энэ нүүдлүүд нь бол ингээд юмбуу байгаад байгаа. Энэ тоглоомынх нь хайрцаг нь бол одоо тань дээр одоо ингээд ирэхээрээ ийм хайрцагтай ирнэ. А тэгээ энэ хайрцаг нь өөрөө дотроо за ийм дөрвөн бэрх буулгах шагаа байгаа. За тэнд дахиад таван бод. Таван эцэг таван малыг төлөөлөх. Эцэг таван юу малыг төлөөлөх таван шагаа байгаа. За тэгээд ингээ юмбүнэр байгаа. Тий. Бүх энэ хот суурингууд таардаг ийм хот суурингд очих болгонда ийм юмбу юу мөнгөн цол гэж байгаа нэг бол Монгол хэллэгний. Аа за. Тэг юмбу гэдэг бол Монгол хэлн тэр одоо өгөөдөн үед нэрлсэн эршил уу юу их хэртний мөнгө төлөөлөх хэллэг байсан. Энэ цагт бол энэ Монгол хэллэг. Энэ бол цол мөнгө байна гэдэг утгаар мөнгөн цол гэж нэрлэж байгаа. За энэ Монгол хэлний бурхтаас би асууж яаж өөрөө тийм болгосон. Дээрээс нь энэ тоглоом өөрөө ингээд ийм олон аймагудаас мөнгөн цол авангуу тийм олон толгой малтай байгаа. Энэ нь бол энэ би эцэг малаар нүүдэл тоглож байхад их малыг төлөлтөй авч байгаа. Тэгээ Монгол нутагт байгаа таван хошуу малын их эцэг төл малыг мэддик болно доо. Тий. Гол юм нь нэршилэн тий. Нэршилэн. За энэ дээр бол ингээд тоглоомынх нь тайлбар нь ингээд байж байгаа юм. А тэгээд хожлон хожлийнх нь ингээд за энэ бол тоглоомынх нь дүрм одоо юу гэж хэлжүүлээ тий. За тэгэхэд ингээд хожил 3 хожил байгаа юм байна шүү дээ тий. Тий. За. Тий би бол энэ Монгол тоглоом бол өөрөө судлаад сураад тоглохоор бол нэг агуу ачаал бүтэлтэй. За. Ягаад гэвэл нөгөө хамтын ёсны юм цэнгэлдэх тийм баясгалантайгаар одоо амьд харилцааг үүсгэдэг тийм агуу мөн чанартай байхгүй юу? Тий. Ерөөсөө л сургам хүмүүжүүлэх хүмүүжил төлөвшлийг олгох тэр амьд харилцааны огшин болсон зүйл бол Монгол тоглоом байна. Тэгэхээр Монгол тоглоом бол заавал нэг хүн ялахтаа биш. Одоо бос ямар нэгэн тоглоом бол нэг нь ялдаг шүү дээ. Тэгэхээр Монгол тоглоом бол хожих уу юу бусдаараа цэнгэлдэх. Хожих хожихтой шин 3 хүн тоглоод гурлаа хийж болж байгаа байхгүй нэг. Жишээ нүүдлэхэд нүүдлэрээ хожино. Аа мал авахд малаараа хожино. Энэ мөнгөн цул авахд мөнгөн цулаараа хожино. Тэгэхээр 3 хожлон тийм л үчиртэй бай. Тийм бай. Тэгэж 3 хожлоор хожиж байгаа хамтын ёсны тоглоом л тоо. Энийг доотлон хэд хүн тоглож болох вэ? 2 хүн тоглоно гэсэн үг. Доотл нь 2 хүн тоглоно. Оо за за за. Заавал тэдээс дээш хүн тоглоно моглоно гэсэн юм бол байхгүй юм байна тий. Тий 2-оос эхлээд явчих. Тэгээ энэ бол дээдлний 40 хүн тоглож болчих. Аа 40. Хамгийн дээдл нь бол 40 хүн багаар болон тойргоор тоглож бүрэн болчих. За ер нь нийтлэг тоглоомын туршилтыг хийхдээ бол 21 аймаг Улаанбаатар хот гээд 22 хүн хүч суулгаад зэрэг нүүлгээд яажвал болж исэн. Оо за за за. Тэр нь бол хамгийн их тохиромжтой. Хүн болгон өөрийн төрж өссөн нутгаасаа тоглож байгаа юм л та. Би дорнтых бол дорнтоос, баян үлгийнх бол аюулгийнхээс. Аа. Харангаах бол арангаахаас, өмнө говьх бол өмнө говьёос.
Өөрийн төрж өссөн нутгаасаа тоглодог. Тэгээ нутаг ус эх орноо сайхан танин мэддэг. Энэ дээр бол Монгол орны 100 сайхан газар байгаа. 101. Аа. Аа, байгаль төвхийн онд содон газар, төрийн тэглэх дуул, нурууд гэдэг. Энэ бүхдийг тоглонгоо аялна. За. Тэгээ мэднэ гэсэн үг. Аа. За, одоо энийг яаж тоглох? Хоёлаа нэг тоглоод хүмүүстэй танилцуулъя, тийм. Энэ долоомын хамгийн их тоглохын тулд энэ эцэг таван малыг. За. Энэ таван шага төлөөлж байгаа. Аа. За, энэ таван шагаар нэг тайлбар хийчихв би. За, тэгье. За, монголчууд энэ шагааны нэршлиг нэршилдэг штэ. Тий. Тий. Тэр хамгийн чухал. Одоо яагаад энийг хонь гэчихв аа? Энийг. За. Яагаад энийг ямаа гэчихв аа гэчих. Аа. Тэ энэ их чухал шүү. Бид нар одоо шагааг нэг харагдах байдал болон буусан байдал хоёроор нэрлэдэг штэ. Буусан гэдэг нь энийг доошоо харж байгаа хэлчих. Энийг энэ дээр байгаа. А энэ газар буусан байдлаар нэрлэнэ гэдэг нь энэ ногоон дэлхий боيو энэ хөрсөн дээрээ байгаа байдлаар. А бид нар бол энэ харагдах байдлаар ингэж харчаад харагдахаар нь хэлж байгаа штэ. Тий. А энэ одоо ингэж тэмээ харагдаж байна гэх тээ. Харагдаж байна. Тэрнээс биш буусан байдал нь бол нөгөө талаар бол мороор буучаад байгаа учраас морь байх штэ. Нэгдүгээр тийм. Хоёрдугаар энэ өөрөө л ерөөсөө мал төлөөлж байгаа штэ. Аа. Таван хошуу малыг төлөөлж байгаа учраас хэрхэн яагаад таван хошуу малыг энийгээр төлөөлүүлчихваа гэдэг зүйл байна. Аа за. Яагаад энийг хонь хичээд байгаа гэж. Аа. За ингээд энэ бол энэ сайхан өргөн уудам нутагт энэ ардын өчнөө мөчтэйг ахва амьдралын үр хөвгтөөсөө дамжин суусан соёл дотор малыг төлөөлж байгаа учраас тухайн малын бие шинж байх хэрэгтэй гэж. Аа. За хоньноос эхлэе. За одоо хошуутай гэж ярьдгийг. Хонлооных нь бөмбөйсөн бөмбөөс нарна. Аа. Сүүлнийх нь заацаар нь. Эмнийх нь угалзаар нь урдаасаа ингэ тахирлсан. Тий. Хонч ингээ хойшоо ингэж ингэ. Заавал матгараа өртөө ш. Тий. Угалзаа биш штэ. Ямар санд л нэг юм дугуй хийг угалцсан хий гэж нэрлэдэг. Дээрэс нь хоньны зэрлэг өвөг уу аргалын эриг угалзгэнэ гэж ааш. Тэгэхээр эмнийх нь угалзаар хонлооных нь бөмбөйсөн бөмбөөс нар хойнох сүүлнийх нь заацаар. Сүүл нь өдөө өөхтэй ч гэсэн дундаа заагтай байдаг шүү дээ. За үүнийг ямаа гэж байгаа. Яагаад ямаа гэчвэл гэж байгаа. За ямааны бие шинж бас орно энэ дээр. Аа. Ямаа бол ийм саргаа ивэртэй. Цаавал гацаа хийсэн байдаг. Ивэр нь гацаа юм болох юм бол тань бол дотгошоогоо ингэ ирсэн. Угалдаж ирэв шүү дээ. Ямаа бол завдгаа. Аа. Одоо гараа алдсан юм шиг дэш нүр гэсэн юм шиг. Тэ? Тэр ивэрийнх нь саргаагаар гэж чандар задраагаар гэсэн үг л дээ. Аа. Тэ. Ямаа шилний онхорт ямаа шилээ өөх гэж ихтэй хэн ярьдаг. Ямаа шилдэг хүүт нь одоо нэг зоны усан бороон даарсан ямаа шил мэлээ ихвдэг. За зам шилний онхор гардаг тэмээний үзүү шиг. Тий. Шилээ ихвдэг юм тань ямаа. Шилнийг нь онхороор. Эврийнхэн саргаар мөн ингээд байж яхад энэ доор нэг сэтгэр үнжиж штэ энэ. Тийм бай. Сахална гэж. Аа. Ямаа гантараа сахалтай шүү дээ. Нөгөөд үлдэн сахал байхгүй. Аа. За энийг үнэхээр би харагдах байлаа нь хэлж байгаа шүү энэ ямаа. Аа. За. Нор тэмээн дээр их зөрөлддөг юм аа. За. Харахгүй ч одоо би шинжээр нь ярина нэг нь харагдах байлаа нь ярина. Боосон байдлаар нэлэн чит юм. За би бол энийг морь гэж. Энийг тэмээг. Тэмээг. Аа. За энийг нь хараа эсрэгэн тэмээг гэж. За яга тэмээг гэж үхээр энэ хоёр хонгор хөрөмсөн ирчлээс байна шүү дээ. Тийм бай. Энэ хоёрыг бол хоёр бөхөөрн зөвлөж байгаа. Аа. Тэмээ хоёр бүхтэй учраас энэ хөрөмсөн ирчлээс нь хонгорыг тэмээний бүхийг төлөөлнө гэж. Аа. Тэгвэл нөгөө таван хошуу мал дотор байдгүй би ганц шинж байна тэмээнд. Аа. Тэмээс нь балгайсан юм махан давхаатай шүү дээ. Тийм. Ширин. Альсан гэсэн. Тэрэндээ юм хумс гэж зүйл урд нь байдаг. Мухайсан хумс гэж. Аа, тэмээ хумстай. Хумстай. Бид ахмааныхаа урд ясан хумстай. За. Тэр энэ сэртгэрийн тэмээний хумс гэж ярьж байгаа. Аа, зөв зөв. Тэр энэ сэртгэрийн хумсаар нь доод шинжээр нь, дээд шинжийн бүхнийг нь хонхороор энэ хоёрыг аваад, энийг тэмээ гэчлээ гэж. Энэ тэгвэл юу болох юм бэ гэж байна ярьж байгаа. Аа. Энэ морь бол энийг бол одоо та бол тэмээ гэж үздэг. Энэ хоёр нь бүхнийг нь хонхороо, энэ нь тавхааных нь хумсаа гэж. Аа. За, энэ морь гэж. За. За бас биинд байх хоёр ганц шинж. За морь бол нөгөө дөрвөн малааса огт өөр. А ягаад адуу өөр их юм бол адуу болвол дээрээ үүдэн шүдтэй. Аа. Шүдэндээ цөкс гэж юм хонхортой. За. Тий. Мөн битүү туураатай. Туураатай шүү. А нөгөө дөрвөн туруутай буюу юм атсан салаа туруутай тий. Атсан хөлтэй шүү дээ. Хөлтэнд юм салаа байгаа. Адуу нь тийм байхгүй бүтэн туурайных нь бүтнээр нь энийг хэлж ийн бас. Аа. Аа тэгээд дээр нөгөө дөрөв нь хөвгч амтэн. А дуулагт хөвдгөө амтэн. Тэг шүдний цөгч туурайны битүүгээр үүнийг морь гинэ гэж. За энэ үл зүгээр монголчуудын энэ мал малгааны аргаас үүссэн малынхаа аж байдлыг шинжин малаа төлөөлүүлж байгаа бие шинж юм аа. Тэгвэл манай өргөн уудам нутагт нутгийн онцлогоос хамаарад өөр өөрийн хиллэг байдаг. Зарим газар ямааг үхэргээ тоглож идэг. Оо тийм үү? Ямаа байхгүйгээр тоглож идэг. Зарим газар ингэдэ улаан цаймхан хонь буучаад байхад чинь Таши харсан байдлаар нь
хоёр ямааш тэл гэдэг айныг. Энэ нь доош харснаар нь хэлчих. Тийм юм байна. Тийм. Энэ нэг юм биш үү? Миний бодлоор бол за энэ хоёрыг нь болохоор одоо яг таны хэлснээр бол ингээм юмнууд нь таарж байгаа учраас харагдах байдлаар нь хонь ямаа гिचжээ. А энэ хоёрыг болохоор буусан байдлаар нь морь тэмээ гिचсэн юм шүү. Буусан бол дөрвөлэл буусан. Харин тэр нь буусан бол тэгээд салгаж хэлэхгүй. Уг нь бол энэ шагааны мэрэг гэдэг ном баг шүү Монголд. Гурван шагааны мэрэг, дөрвөн шагааны мэрэг маш эртний одоо хуучны судрууд байгаа юм. За. Мэрэгийн судар. Тэгэхээр тэнд дэр гурван шагааны мэрэг байгаа. Яагаад гурван шагааны мэрэг байна гэхээр гурван шагаа өөрөө эцэг мал, их мал, төл малыг төлөөлж байгаа. Аа. За нэг бүл гэсэн үг шүү дээ. Тийм. Энэ бүлээр мэрэг хийж исэн багхгүй. Аа. За дөрвөн шагаа болоод ирчихсэн дөрвөн шагааны мэрэг. Тэгээ шагааны мэрэгний номыг уншихаар цанг орчихий. За. Дөрвөн хон буулаа. Аа, одоо тоох байдлаа. Тоошо харсан байдлаар нь ингэж би мэрэгэ тайлж хэлж байна. Өөрлөгө харуулж хагаад. Дөрвөн хон буулаа. За халуун хошуутай хон буулаа. Энэ алс юм их төлөг сайн байна шүү. Хэрвээ ингэж харагдах байдлаар нь хэлэх юм бол хүүтэн хошуутай ямаа буулаа. Энэ ямааны энэ нэг саргаа задгаанууд нь дандаа гачаа байна. Нэг нь л очоо байгаа бас нэг нэргүй харсан бол. Тийм байх. За тэгэхээр энэ юу нь алсын яваад л муу байна да гэдгийг ч юм уу. Ингэж энэ шагааны хаашаа харсан буулалтаар нь хөтлөө хэлнэ. Тэгээ буулт гэдэг нь ерөөсөө л энэ дээр энийг тавьсныг ингэж тайлчих. Тэгвэл энэ за одоо бол бид үнэхээр энэ цаг үед бол тэгж төсөөлж чадахгүй зүгээр харагдах байдлаар шууд хэлчих واخгүй. Тийм байх. Тэр үеийн хүмүүсийн сэтгэлгээ нь бол тийм мундаг байсан байхгүй. Тэр үе гэдэг нь та хэдийн үеийг хэлээд байна? Энэ Монгол шагаан тоглоомд чинь бол нэг тийм 60-70 оны үеийн нэг юм завсрын үе ирж байгаа. За 70 оны үед бол за тэрнээс өмнө 30 оны нэг их хилмэгдүүлэлтийн үе ирж байгаа. Дайрж байгаа. Тэгээд дараа нь тэрний өмнө манжи үеийн гадны тоглоомд одоо даалуу митийн тоглоом орж ирсэн гэдэг. Гурван их том нугчаан дунд орвол гарч ирсэн л хэлдэлтэй. Тэгээ өнөө цагт одоо ер нь хаягдаагүй. Хаягдаагүй тий. Өнөө цагт энэ цахим ертөнцид бас их нөлөөлж байна. Яг үнэндээ. Одоо Монгол айл манай тоглоом бий л гээд байгаа. Хэдийн хэрэгтэй шагаал байгаа юм дээ бол. Аа. Тий. Тэгэл баг байхгүй штэ. Нөгөө шагаар манайхан тоглоно гэж гарын тав уурын дотор нэг морь уралдуул налг мэлхий өрн нийслэн шүүрэн таалцсан гэл. Аа. Яг үндэ бол Монгол шиг агуу баян. Одоо Монгол нутагт чинь хүннүүг язуултны болсноос ахуулаад 2000 жилийн тэртээс өнөөдрийг хүртэл хүндрэлтэй шага хэргилж ижээ. Хүннүгийн үед шагаг бүр ингээд зөвөлтний хэргилж байгаагүйгээр бэлэг дурсгалын тэмдэг болгож ард дээр нь юм сэлж хэргилж исэн байна гэл ингээд. Бүгд одоо археологийн олдроор нотлогдоод байдаг. Энэ Монгол үндэсний үн төйлөг мөн нь тодорхой болсон л та. Тэрний их агуу хэргилж исний өгтөх одоо өнөөдөр үргэлжлэв. Юурын шагаагаар яг хичнээн тоглоом наадгаа байт юм бэ? Одоо би бол мэдхийн морь уралдуулна, заалаг мэлхий өрн өөр одоо нөгөө за нөгөө шагаа дээшээ ингээд нөгөө юу шидээд ингээд барьж авдаг шүү дээ шагаа шүүрэх. Тий шагаа шүүрэх гэдэг. Шүүрэх яслахтай алцсан. Тий нэг ийм л хитэн тоглоом л нэг гарын 5 хуруунд мэдхил тоглоом нэгтэй. Тий яг одоо зүгээр энэ шагааны нэг 17-8 ном байна зөвхөн тоглоомор дагинцсан. Аа за. Аа за ерөнхийдөө яг ном номон дотор оруулаад зөвснэр юу вэ 60 гаруй ном байна. Аа. Тэгээ тийм дотоос харахад бол 240 нэр төрлөд өрцсөн байгаа. Эрдэмтэн судлаачд. Аа. За яг миний өөрийн чаддаг нь бол 50 тоглоом л байна. Би бол энэ надад нэг 100 шага байвал. Аа. Тэр бүрийн 50 тоглоом тоглож чадчих. Яа. За миний одоо хийх чадах ажил энэний дурлан яваа ажил юм бол үн чанар тэндэл байгаа юм. Гэхдээ энэ бол энэ 50 тоглоом бол та зохиосон биш энэ чинь өвөө. Бага. А зохиосон бас байгаа юм. Зохиосон ч үл байна. Оо за. Ааха. Зохиосон ч үл байна. Яг өвлөөд ирсэн ч үл байна. Оо за. Би бол нэг шагаан тоглоомын жишээ нь нэг 10 төрөлдүүлийг бас зохиосон л тоо. Ааха. Ингээл хүүхдийг хөгжүүлэхийн тулд нэг ийм тоглоом зохиочлаа л доо би. За. Бэлэг гэдэг тоглоом. Бэлэг өгөх гэж. Дөрвөн шагаар бэлэг өгөх гэж юм. Орхлоо. Ааха. За атан тэмээ бэлгэлээ. Аа за. Аа буусан байдлаар нь тиймээ. Буусан байдлаар ингээл элч тарагд байдлаар нь. За. Ямаа бэлгэлээ. За. Гэвь юм хүүхдийг авч өгөх сургаж байгаа байхгүй. Тийм ээ. Хань. Холбоо дөрөнг хантай болоорой хосоор нөгч хийё гэд. Ингээ зохиосон байхгүй юу? Дөрвөн настай хүүхэд, тав настай хүүхэд би энэ юм авч өгөж хэлж ярьж сурах. Хүүхд үзүүлэх гэх. Бэлэг гэдэг нь. За энэ шагаанууд надад ирсэн учраас одоо би ингээд буулгаад одоо танд ирэх үг хэлээд өгөх нь байна шүү дээ. Аа бас ингээд. Одоо энэ нөгөө буусан малаа ингээд би малаа хэлээд хань ямаа байна уу? Зөв бэлэгтэлтэй аз жаргал хэлж хэлдэг юм гоё үг хэлдэг юм. Ингээд 4-5 настай хүүхдийн хэл яриа хөгжүүлээл ярих тогтоох нүдлэх. Тэгэл энэ орхиж байгаа нь өөрөө нөгөө царгууны булчин хөгжүүлж байгаа байхгүй. Тэгэл эн чинь би биэндээ өгж сурна, ямаа хуваац сурна. Энэ бүгдийг энэ
энэ дөрвхөн шагаагаар би биндээ бэлэг болгож өгж байгаагаар ойлгуулад ингэнэ гэдэг чинь бас болчихж байгаа. Тий, тий, яг тэгэл нэрээ монголчууд ярьдаг шин миний хийлэн барих амиа хичээх үзэл гэдгээс салгаж эхэлж нийтч болгож байгаа. Нийгэмшүүлж байгаа хэрэг хамгийн энгийн арга нь. Ямар гоё юм бэ? Ямар хөөрх юм бэ, тий? Одоо энэ нөгөө би нэг ийм ажигласан байхгүй. Манай Монголын ингээд хүүхдийн дуу за энэ хүүхдүүдэд зориулсан контент эдрийг харахаар нэг л их одоо за мэдээж одоо энэ Чингис хааныг танилцуулах энэ юунууд альгүй л яг уу. А гэхдээ нэг гадаадын энэ юунуудыг харахаар ингээд тэр хүүхдүүдэд шүдэ угаахын зааж өгч байна. За тэр найзтайгаа хоолоо хуваахын зааж өгч байна, тий? А тэгэнгүүтээ ингээд зүгээр нэг ингээд тэр хүүхдийг хүн байлгах талаас нь зааж өгсөн контент дуу дууных нь үг мөг нь яг тийм байгаад байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр манай ингээ Монголын энэ юунуудыг харахаар тийм юмнууд нэггүй баг юм. Одоо яг энэ тийг тийм шүү. Одоо энэ соёлын яамтай болчихсон. Аха. Тэгээд соёлын яам л хийх бахал та. Нэгдүгээр засах бах, тийм. Нэгдүгээр засах бах. Хоёрдугаар манай энэ боловсролын тогтолцоонд тэр энэ орох хэрэгтэй байхгүй юу? Ууг нь бол. Тийм. Монгол сэтгэлгээгээр хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Нэг тийм. Одоо ганцхан муухай юм ярьчих. Хүн муусан болох, халдс болох өөрчлөөрэй. Өөрчлөлтэй. Жишээ нь Монголын сурах бичгийн нэгдүгээр ангийн хүүхдийн ном биш үү? За. Тэгээд хүүхэд нэгдүгээр ангиас уншингууд хуурай газрын хамгийн том амьтан заан гэж үзе явчихдаг. За. Уг нь нэгдүгээр ангид нь Монгол сурны хамгийн том амьтан хандгаа юм аа. Гэл заах. Гэл заах хэрэгтэй байхгүй юу? Эхлээд их орны заах хэрэгтэй байхгүй юу? Тий. Монгол сурны хамгийн том таван хошуу малаас хамгийн том нь тэмээ юм аа. Гэл том жижиг төсөөллөөр нь эхлээд төсөөлөлтөд заах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл манайх тэмээ энийг тогтоогоор айл гэдэг. Энд тэмээ шүү л гэдэг. Тэр хамгийн том орн жижигэр нь ингээл аль өхөрдөн байдлаар нь ингэж эхэлж өстөлд. Тэгжиж Монгол хүүхдэд Монгол оронд байдаг юмар нь эхэлж ойлгуулж ээж одоо тэр нөгөө анх одоо бид нар нөгөө эхлээрээ хэлд ордогтойгоо адилхан сэтгэхүйн хүртэл яг монголоороо тэгж ормоор юм шиг юм байна л да. Дэлхийн хамгийн том амьтан гэснээс илүүтэйгээр Монголын хамгийн том амьтан бол гэ. Тэг яг тэгж Монгол сэтгэ заах хэрэгтэй байхгүй. Сайн ялц болж ийж хүмүүс болох. Арья бол. За тоглоомо тоглоё. За тэг. За энэ эцэг тавтан малыг хойш нь харуул тавиад суглана. Аа за. За та сугл. За тэг ингээд холж байгаа суглана шүү дээ. За яугаар болгох шийдэж байгаа. За нёгийг л авах юм уу би? Тэг ин. За харчих. За дээш нь тавьчих. Аа за мөр. За та эндээс мөр. За төгсөөрөнд тоглочих тэхүү. За. За мөр. Та мөр. Дуусан байдлаар нь юм ба шүү дээ. За харагдах байдлаар нь. Шүдний цөгцөөр нь тийм байх. Энэ морь гэж байгаа шүү. Таны энэ ч цөгцтэй туураа тав байгаа шүү. Тийм байх. За. Цөгц туураа хоёроор нь хиллээ шүү би юу. За би хань. За. Би ханаа толгоноо. Энэ ингээд таван хошуу малаа төлөөлж шүү дээ. За энэ гурван маань нөгөө гурван маань байгаа шүү дээ. Тий. Өхөр энэ бараан шагаан өхөр шүү за. За. За энэ ингээд тэмэн тэмээгээ. Ямаа ямаа гэдэг. За би тэр бол хань морь хоёроо толгоо. За таанаас толгох уу? За би Йо би чи ер нь хинтээ гаралтай гэж яВДг юм бэ лээ. За энэ хамгийн агуу нь бол Монгол нутгаасаа тоглоно. За та хинтээс тоглож болно. За тийм. Гэтэ хинтийн төвдөр тавьж болно. Өөр хинтийн аймгийн одоо энэ дилүүн болдог малдаг. Хинтийн өмнө дэлгэр гэж яВДг юм бэ лээ. Хар зөрхийн өмнө үүсдэг юм байна. Энэ өмнө дэлгэр чи яг хаахан тав. Өмнө дэлгэр нь бол энэ байна. Одоо энэ бурхан халдууны урд талын талаар л байгаа гэсэн. Ер нь тийм юм ба шүү дээ. Тийм бурхан халдуунаас эхэлж. Бурхан халдуунаас эхэлж. За та морио тавина энэ дээрээ. Аа яг энэ дээр морио тавих юм. Морио та тоглож шүү дээ. За би бол Их Улаанбаатар дээр ирсэн байгаа. Улаанбаатаас гарчих та. За. Царин дээр ирсэн. Уг нь би аранга хүн л тий. Аа. За ингээд дараагийн ажил энэ. За. Энэ нэрс баг яриулт болж байгаа. Ямаа 2. За. Хонь 3. Аа. Тэмээ 4. Морь 5. Аа, нүүх юм биш үү? Энийг орхиод тоог нь бодож нүүх гэсэн. Тэгэхээр ингээд тоо бодохдоо хурд малаа төсөөлөд байгаа байхгүй юу? Энд чинь. Тийм. Энд чинь Монгол хүмүүсийн сэтгэлгээ байхгүй юу? За 2 ямаатай боллоо, 4 ямаатай боллоо, 3 хоноо нэмчихэр 7 малтай боллоо. Ингээд ахаад 3 хоноо нэмчихэр 17 малтай боллоо. 6 хон 4 ямаа шүү гэл. Тэгээ би нүүх чинь л да. 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэд энэ юм химбүү буюу мөнгөн цул дээр бууж байгаа. Тийм бай. Тэр би энийг авч ийн гэсэн үгэрт. За. За одоо та. Ингээд шагаараа тоо бодоол. Тоо нь байн хүнийг толгойг нь ажилуулаад яриулаад Тэгэл дараа нь нүүгээл тооцоолоод ингээл хөвжүүлчихэж байгаа байхгүй юу? Тийм байх. Энд тэгээд аль хүртэл явах хэвээр байна. Эндрээс гарсан гадраас хэн төрүүлж ирсэн? А зуцаад нүүж ирсэн. Бүгд ажиллах нь. Аа. Та хэрвээ гов алтан хүмүүс алтаагаас л тоглоно. Аа. А тэгээд хинэн төрүүлж гарсан газар дээр ирсэн хочих юм байна. Тэ. А тэгтээ хожилт нь бол ингээ гурван төрөл байгаа даа, тэ. Тэ дотор нь дунд нь. За би нүүе да.
За. За, тэмээ чин 4 биз дээ. Энийг морь гэдээ тоглож төгс. Аа, тий. Морь 5. Та морь 5. Хон 3. 3. За, 3 хон байна гэж чинь 9 хонтой. 9 хон. 5 адуутай. Нийт толгоон тоогоороо бол та 14 малтай болсон байна гэсэн. Та 14 нүүжин. За, 14. За, энэ бурхан халдуунаас явчих тий. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14. За, энэ хар ямаат гэж газар очиж чинь. За, энэний энэ хар тэмдэг нь бол энэ торгуул уу тоглоомыг сонирхолтой болгох үүднээс тавьж өгсөн байх. За, энэ энэ тэмдэг нь ингэж байж шээ. Энэ тоглоомч нөгөө өрсөлдөөний чадвараар ямар нэгэн байдлаар хөгжөөнтэй байх хэрэгтэй шүү дээ. Нэг ширхэг мөнгөн цул хураалгана гинэ. Надаа мөнгөн цул байхгүй юм чинь. Байхгүй юм чинь дөрмийнхээ дагуу нэг өнжнөөл болчих. Байхгүй л өнжин. Энэ дөрмийн байдаг шүү дээ. Явна тий. Харин тэр нөгөө хүмүүс яриад та битгий уурлаараа амар болоо гэж тоглоом байдаг шүү дээ. Тий. Тэр мөрөд буцаад нүдэг шүү дээ. Тий. Энэ бол буцаж нөхөхгүй. Аха. Яага буцаж нөхөхгүй аха. Монгол хүн аха. Эндээс ийшээ нүүсэн бол уйллаараа л нүүн. Хаваржаанаас цуслан даав, цуслангаас нь намаржаа даав, намаржаанаас нь өлжөөн даав. Тэгэл буцаалт энэ дээр ирнэ. Тэгэхээр монгол хүн буцаж нөхөхгүй. Би цуслангаа бонготой шууд өлжөөн даав бохгүй. Цуслангаас өлжөөн даав бохгүй. Намаржаан даав гэдэг. Тэгэхээр энэ цэвэр нүүдэлсэн сэтгэлгээний ухамсар явагдаад байгаа. Нүүдэлсэн зан үйлийг толуулан ойлголцож байгаа. Нүүдэлж хата буцаж нөхөхгүй. Нүүж авч яснаа тэнд. Оо тэнд боли боли гэл нүүд ирэхгүй шүү монгол хүн. Нүүлсэн л бай. Тэр нүүхтэй бэлчээрээсэн буухтаа буцаад тэрийг өмнө монгол хүн чинь хар чинь бэлчээрийн малтай байчихсан. Тэгээ нүүдэг энэ сэтгэлгээг бол суулдаа суулж энэ буцаж нөх гэсэн дүр байхгүй. Тийм бай. За ингээд та бүхэн нүүн дээр 2 нүүч чи. За 3 нүүч чи. Тэгээ дараа нь толомоо танилцуулаад өргөл яриад явчих. За одоо таны хэлж тээ. Тий. Таны 3 тоглолт чи монгол. За 3 нүүч чи. Тэгээ дараагийнх нь яриа явчихдээ. Олон толом. За. Юу багаас нь бодож байгаа хүүхдийг сургахын тулд. Аа за. Ямаа 2, хон 3 хүр 5. Хад 3 хон нэмээд 8. За тэгээ 4 тэмээ нэмчихэр би 12 толгой малтай болсон. 12 нүнээ л гэсэн. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За нөгөө дорно говь хамрын хэд хэдэд орсон юм. Энэ ингээд Монголын 100 сайхан газар ил мэдээд байгаа юм да. За. За хаан очичлоо гэх. Хаан үн тий тэнд очичлоо гэх. Тэнд очичлоо гэх. Гол гоё газар мэдээд нь шүү. За. За морь тэмээ чи юу шүү дээ 4 5 чин тийм үү? Ингээд. Тий. За ямаа 2 юм чин. 4 гэсэн үг. 4 ямаа. Тий. 13 толгой малтай бол. 13 толгой боллаа. А төрөний малаа би бас энэ 13 толгой мал дээрээ бас нэмж бодоод яваад байх гэсэн тийм. Тэгээ хамгийн сүүлд нь хин хамгийн их толгой малтай. 100 хүртэл гэтээ ирсэн байх. Аа, зөв зөв зөв. Тийм байна. 100 нүүдсэн байх даа. Тийм бай. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13. За энэ хөрөн дээр тарж байгаа. Тэгэхээр энэ дээр юм бичээстэй байна. За, хөрөн. Ботготой инг гэж байна. Ботготой инг 2 бод 14 бог гэв. За, ард нь 20 толгой жилдүүд 14 хонтой тэнцчихээ гэсэн үг. Тэгтээ ботготой инг өгч. Аа, за за. Би юмбоо авч ирсэн бол та ингээд тэмээ авч дээ шүү. Тийм байна. Одоо ингээд та бол малаараа надад тэргүүлж байгаа үз. Тийм байна. Би бол мөнгөөрөө тэргүүлж байгаа. За, нүүдлүүд хоёулаа орхилтороо л явна шүү. Тийм байна. Аа, яа яа. За, 4. 4 ямаа. 7. 7. 5. 4 ахаа 4 гэж үздэн. Тэгэхээр 11 гэсэн үг. 11. Тий. 11-ийн толгой мал. Тий. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11. За, өмнө говийн ёлын ам. Ёлын ам. Гурвалж юм байгаа үз? Тийм бай. Та нар мөн ишгтэй ямаа. Ишгтэй ямаа 2 бог. Ээ. Ард нь ингээд энэ дөрсээр нь илэрхийлж байгаа. Аахан. Энэ дөрсийг нүдлээд байх л их ямаа мэдхгүй хүүхд гурвалж дөрс мэдэн шүү дээ. Тий. Сүүлдээ гурвалжингаа маань гурвалжин чи ямаа шүү дээ гэдээ ойлгоод байгаа. Тийм байх. За би чи ямаатай мөнгөтэй болсон. За та минь. За энэ одоо миний 3 дахь шидэлт байгаа тий. За. За мөн адилхан 13. 13 бай. Тэр үнийг шиг бооч. Тийм бай. Тэгэхээр одоо ингээд хүүхдтэй тоглож байхад сургуулийн багийн хүүхдүүд ингээд орхиол орхингууд натгчихдгийг шаага. За хийд байсан. Яг зөв хилэнгүүт нь үлгэж. Тэгэхээр ингээд нэг ангийн одоо ингээд 4 дугаар ангийн хүүхдүүд ингээд тоглож шүү дээ. Тий. Тэгэхэд бол ингээд энийг нь атгаал хин төрүүлж бодсон нүгэд өгдөг. Бас юм өрсөлдөөнтэй. Хүүхдүүд их хөж юм таш. Аа, тийм. Тоглоомор тоглонгоо сургасан. Тийм илүү одоо юу болго сонирхолтой. Сонирхолтой болгож, хурдан болгож, хурдан төсөөлүүлж байна. Аа. За, ингээ 13 нүүн дээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13. Танин мэдхүү асуулт ирж байна танд. Аа, за. Бөөн цагаануур гэж байна. Аа. Бөөн цагаануур чи аль аймагт байдаг юм бэ? Заг гинүү танин мэдхүүний асуулт аа. Би танд асуулт асууж байна шүү дээ. Бөөн цагаануур хана байдаг юм бэ гэж асуух. Тэгэхээр та одоо ингээл Баян Хонгор аймгийн Баа цагаан суманд шүү дээ.
Бөөн цагаан уурч нь бол тойргоороо 80 км байдаг шүү дээ. Тэгэл ингээд хариулах юм бол зов. Чадахгүй бол энэ дээр өнчих байх гэсэн. Жишээ нь. Аа, за. Ийм гурван танин мэдэх асуулт байна. Энэ Монголын хамгийн нам дар газар. Энэ бөөн цагаан нуур, тэгээ өгийн нуур гэж. Гурван нуурын дээр нуур бол нөгөө их ус ингэж цалигдж идэг шүү дээ. Аа. Тэгэхээр усан дээр л ухаан сэлмэх гээд байна да мэлгэдэлцэн хувьд бол. Тийм. Би монголчуудын бэлгэдэл гэдэг юм их шүтгэл хүнэлтэй гэж судалдаг. Аа, за за за. За энэ метр ингэж явж байгаа үз. За дөрөв орхич. За тийм. Эний дөрөвт орхилт. За. 5 8 8 4 12 гэсэн. 12. За. За нүч. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За дөрүүлж юм байна. Бигрийн эдис гинэ. Говалтай аймгийн нэг алдарт имчилгээний нэг бигрийн эдис чинь. Тийм байна шүү дээ. Аа. За ингээд дөрүүлж юм зөвл хурхтаа байна. Хурхтаа хань авах нэ. За энэ ард нэгэ дөрүүлж юм цагаан багаа. Аа, тийм байна. За би юу ишгтэй ямаа хурхтаа байна таа болж. За та дөрөв дэх хөрөлтөө авах гэж. За дөрөв дэх хөрөлт. Үнж ингээ явахаар хэвээр байна. Ингээд Монголын сайхан орно 10 минут. Ингээд Монголоо нэг тарчиж байгаа юм биш үү тий. За ингээд 4. 6. 6. Аа. 6 хонтой 2 ямаа та. 2 ямаа. 8 болж байна. 4 тэмээ нэмчи чинь 12. Тийм бай. Тэр юм малаал ингээд эсгээд малаал оноогоод байгаа үз. Танаас юм Монгол ухаан суулгах гэдэг юм малч. Ухааны сэтгэлгээний юм явж байгаа шүү дээ. За нүчи. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 мөн. За төрийн тэлхт туул гэдэг энэ юм цагаан цасан малгатан ногоо модон хөрөмтэй хөөхсөн армаа та. Тэгэхээр төрийн тэлхт туул гэдэг бол Монгол төмний шүтэн Монгол нутгийн бас ах хоригл болсон газар шүү. Тэнд очисон хүн имэл хазартай морь билгэлж байгаа. Оо за за за. Энэ үл яг хожил тамарахгүй. Гэхдээ нөгөө Монгол хүн төрийнхээ тахлахт төрч ёсны зан үйл хийдэг тийм хүндлэлтэй ууланд гарсанд танд билгэлэн имэл хазартай морь билгэлж байгаа. Аа тэгвэл одоо энэ дэр буусан юмнууд дэр морь. Тэнд ч одоо Монгол нутаг тийм төрийн тахлахт бол 10 байна шүү. Энэ 10 газар дээр очиход энэ имэл хазартай морь танд өгнө л гэж. Аа. Энэ тайлбар дээр бүгд нь байгаа. Бүгд байлгүй тодорхой. Тайлбар дээр байлгүй яг. Зөв. За ингээд оо ямар сонирхолтой. Ингээд яваад байхаар бол за нүүдлэр хоёулаа хин нэг нь гарсан газар ярина шүү дээ. Ойлгомжтой. Тэгээд саяны байдлаар бол та нөгөө яхан өнжих мүнжих асуулт асуулт нь хариулах байсан учраас нүүдлэр бол магадгүй би хойчгараа байна. Тийм байна. Яг бол би сад тараагүй шүү дээ. Танд бол тийм сад тараад байна. Торгул болон танин мэдүүл хараад очсон учраас. Тэгэж чам. За тэгэхээр нүүдлэрээ хойчсон хүнд нь энэ алтан цулыг өгч байгаа. Аа за төрүүлж. За хойчсоо шүү та гэдэг ингээд тий. За хоёрт нь малад тоолно гэж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө бог мал шүү дээ. Ард нь бүх авсан малыг богийн толгой шилжүүлж байгаа юм л да. За. Тэгэхээр та тэмээгээ эргүүлэхэд ард нь богийн толгой шилжүүлсэн тэдэн бог гэж байгаа. За 14 бог гэнэ. Тэгэхээр би бол ямаа 1 ишиг 2 хон 1 хур 2 дөрвөн богтой байхгүй юу? Тийм бай. Та 14 богтой. Тэгэхээр богороо л би илүү. Э та хожиж шүү дээ. Тийм бай. Тэгэхээр танд энийг билгэлж байгаа. За. Ам Монголын утгатах сайн сайн сүргээс төмөн сүрэг аваарай. 100,000 мал танил хэлж байгаа байхгүй юу? Аа, за. 100,000 мал гэдэг бол Монгол хүн жилд 500 төл аваад 20 жил мал хөдөлмөрийн баатар болдог байсан. Нэгдэлч үеийн одоо нэгдлийн хөдөлгөөр нь жахт гэдэг байсан. Голч хол зүйл шүү дээ. 100,000 мал гэдэг бол малчин хүний нэг насны хөдөлмөрийн огш юм. Хүн өсгөөсөө насаараа мал малах дээр 100,000 төл үлэл явдгийн гэсэн. Олон малч хүмүүс хэлдэг. 100,000 төл тоссон хүн л тэгэл. Насаараа мал мал 100,000 төл тосдгийг юм даа гэж хэлдэг. Их аган хүмүүс. Тийм байна тийм. Тэрийг бэлэгдэн 100,000 мал өгч байгаа. Малаараа хайчихсан. За дарааны мөнгөөрөө хайчих гэдэг нэг тоолно. Та аваагүй би авсан юм чинь. Тийм. Мөнгөний тулаараа би хайчих гэж. Тэгэхээр энэ бол энэ мөнгөөрөө би ингээд мөнгөний цулын эзэн болчихоо. За. За нүүдлэрээ хайчихлаа. Малаараа та хайчихлаа. Мөнгөөрөө би хайчихлаа. Энийгээд хамтын ясны гуруулаа тоглоно, тавуулаа тоглоно ингээд хин хин өөр өөр юмар хачаад ингээд цэнгэлдэн тоглолтыг тоглоно баг. Ийм байсан. За энэ хөлөг тоглоом гэж. Монгол улсын дотор олон ангитай л да. Ширээний тоглоом, ширдэгний тоглоом, хөлөг тоглоом, хүзрэн тоглоом гэж яддаг шүү, тэ. Тийм. Орчин үед хартан гэж яриад байгаа, тэ. Тийм. За энэ үлгээ Монголын сайхан орноор ингээд нэг 20 минутанд бол бүтэн тойрч байгаа юм да их орно. Тийм. Энийн чинь ардыг сайхан газар нутгууд байгаа. За энийг тайлбарлачих. Энэ бол ингээд дэлхийн бүх бүсдэр Монгол байна. Тийм. Энийг гадаадд байгаа хүн надад хэлсэн. За. Та дараагийн таны дараагийн тоглоомыг хийхэд би хамгийн ихний дээж чинь би аван шүү. Аа. Одоо би танд мөнгө өгчий. Би танд итгэж чинь таны хийх юм гэдэг би. Аа. Таны би ярьснаас бол сонсоод би их баяслаа. Аа. Би танд тоглоом хамгийн анхны сэн тоглоомыг аван шүү. Гэхдээ та энэ тоглоомондо би гадаадд байгаа хүн учраас Монгол төрийн сүл тал байхаар болоорой гэж. Аа. Америкт байгаа хүн надад хэлсэн байхгүй. За. Тэгээ би тэр хүн зориулж яг энэ сүл тал байгаа хийсэн. Аа. Чаашдаж гэсэн ер нь Монгол хүн энэ Монгол тоглоом Монголын газар нутгийн байгаа учраас
төрийн сүл талгаан байх юм бол хүүхэд их хормч болно. Хүн бас бахарх зүйлтэй байх хэрэгтэй гэдэг үг нэсэн. Хүмүүс энэ хандаа өлгчээд ингэ чийлэлд идэх байхгүй. Ширээний нөгөө юм өнгөгүй ялга тавчаа тэрэн дороо хийцэн гээд хоолоо идэж чатал нүгүү дитсэн гэлээ шээ. Оо зай зай. Долоом орчин. Тэгэж энэ хийж исэн гадаад байгаа хүмүүс захиалч. За энэ тоглоом бол иймэрхүү. За энэний хөлөгний ар нь яг энэ тоглоомтойгоо холбоотойгоор. За. Асаа тасаа бас. Монгол орны 330 сум. Нөгөө 33 говь маань. Нөгөө бүх гол усны их хагал орууд маань байгаа шүү дээ. Монгол хүн бол тэрсний их орныхаа энэ дайны ямыг л мэдчих хэрэгтэй байна шүү дээ. Энэ бүх сумдуудаа та одоо шинэ говь алтай аймгийн хүмүүс аав нь ч манай өвөө чинь энэ говь алтай буугчих шүү дээ гэх юм. За миний өвөгдөөд чинь Баян хонгорын энэ баа цагааных шүү дээ гэлт. Нөгөө түрүүний бөөн цагаан уур чинь дээш шара. Тийм байх. Баа цагаан, сумын баа цагаан байгаа биз? Тийм бай. Тэгэхээр яг ингээд ингээд мэдчих واخгүй. Надаас. Тэгэл араас нь хамаагүй та өдөрт нэг аймгийн нэг сумд хийжлээд. Жилийн дараа та Монголын бүх сумыг мэддэг болсон байна. Тийм бай. Тийм биз дээ. Өдөрт нэг хэн сум хийжл нэг үйл гэсэн үг шүү дээ. Тий. Тий. Энийг үр ачаал бүгдэлтэй ингэж. За энэ бол Монгол нутагт Монгол хүн бол төрсний хувьд бол Монгол айлын хоймрт байх хэвээр гэж бодож хийсэн юм даа натгач чинь. Энэ төрлийн сүлд албатай нэгж айлынхаа хоймрт 5 хошуу малтайгаа ингээд байж игэ гэж зориулж хийсэн. За энэ далаа бол. Тэг би ерөнхийдөө нэг юм 100 тоглоомын санаа төрүүлсэн байдгийн. Тэг Монгол нутагт бол олон мянган тоглоом биэлдэх Монгол чинь 3 мянган тоглоомын урын самтай. Түүнийг 15 зүйл ангид хуваадаг. За бивэл энэ тэрэн дотроос нэг боёо энэ хамтын ёсны олоола цэнгэлдэх тоглоом гэдгийг сонгоод байна. Хойд энийг эхлээ хураач. Тэгвэл одоо энэ дээрээ тавихаар алаглаад яг юу нь онцолж харагдахгүй байгаа гэсэн юм. За дараагийнх нь. Дараагийнх нь тоглоом бол аргал янгэр гэдэг тоглоом. Аа за. Монгол орны улаан нам, улс их орны дэлхийн улаан намд орсон гэж ярьдаг шүү дээ бид чинь. Сургуульд хад нэг улаан намын амьд тэгэл заадаг тийм. Тэгээ энэ Монгол орны бүх амьдтыг мэдүүлдэг тоглоом. За түрүүний миний ярьсан нөгөө заан маан гэдгийг чинь л одоо жинхэнэ утгаар нь заах гэдэг шүү дээ. Би харин заан заахгүй харин хандгаа заана. Энэ бол Монгол орны өвсөн тижээлтэн хөхтөн ацсан дуутан Монгол орны хамгийн том амьтан хандгаа юм аа. Энийг заана. Тэгээ энэ нэг гэсэн номер тагвал хамгийн томоо л гэсэн үг. Дараа нь бол энэ хоёр ихээр араас нь очиж ийн аа гэсэн үг. Тийм ээ. Хавтгаа. За энийг нүдлүүлэх юм бол би өөрөө энэ амьтд жишээ нь Монголын аман цохол дотор энэ 99 амьтан байгаа л да. 99 амьтны 40 амьтанд нь зориулсан ажиллах байдаг байхгүй яг оноос. Одоо нэг бидний мэддэг түн төрөвгөн түмэн жадтай. Гэдэг шиг тий. Аа тэгээд ерөнхий амьтны нэг ерөнхий ойлголууд байдаг юм. Дунд нь нийлүүлэл нэг энэ үл нэг тийм шуул юм да гэж хэлчихдэг юм уу тий. Энэ бол нэг мэрэгч амьтны юм да гэж хэлчихдэг. Тэр ингэдэг Монголын 60-ад амьтныд хойсгох. За бивэл 40 амьтанд ойр шин ажиллах зохиосон гэсэн. Жишээ нь би хангаан зориулж ажиллах зохиож. За. Хангаан дөрвөлжийн ханхар хав дөрвөлжийн харлаг. Ус гатлах нь уран төгс, уул давх нь үзмж төгс. Хүн гайхмаар амьтан шүү дээ л гэж. Том шүү дээ гэдгийг нэр хангаан дөрвөлж хэлж байгаа. Би хавтгаан дөрвөлж ажиллах зохиож. Энэ бол тэмээний төрөл шүү гэж хэлж байгаа. За. Галвын говийн гайхамшиг сүрэг. Тандирсан дэрхийн содон хүлэг. Ханан хэцийн хөрөн атны хаа холын хэрмэл садаан. За энэ бол говьд байдаг амьтан байна. Тийм байна. Энэ зэрглээтэл харагддаг юм байна холоос бараа. Энэ бол тэмээний төрөл юм байна. Тэхний гоё амьт юм байна. Гэт ингээд ойлгоор ойлгуулчих. Тэгээ энийг уншингаа таалцсангаа тоглож тоочдөг тоглоом шүү. Энэ бол улаан намыг л юм юм. Энийний тооныхын дараалал бол хамгийн том амьт нь нэг гэж ярим билээд. Хамгийн жижиг амьтан одоо энэ яла 99 болж байна. Аа тийм байна. Энд дотор 99 өөр амт байна л гэж. Тэгээ хард нь бүгд яг амттай амттай таарсан. Ойсгохтой. Тэр юу яах вэ? Шин шин дуутай. Шил зүдэн бийтэй. Ян ян дуутай. Яршиг төв ихтэй. Аа яа яа. Ядрахад. Ядрахад. Яртуулах. Задрахад. Захтнуулах. Ялын цэргүү. Ямбин өглөггүй. Ийм л амт юу вэ л гэж асуух нь биш үү тий. Яалчаргу ялаа уу гэсэн тий. Тийм ээ. Тэгээ энэ өөрөө бүр яг хилж байгаа юм шиг юу биш үү тий. Тэгэхээр энэ өөрөө хүүхдийн тэр оюун сэтгэлгээ, үгийн сан дээрээс нь энэ аялгын нүртэл Монгол байхгүй юу. Тэгээд ямаг яг тэр
анаасан байдлаар хэлж байгаа. За би шумуудыг хэлчихье л да би чинь. За. Суухын шулам, шунхан бохой, эргэх нь нээлээ, сорхон хорлонтой. Энэ дэлхийн хамгийн хорлонтой амжилт шумуул шүү дээ. Дэлхий дээр шумуулын татуснаас бол жилд 40 мянган хүнээс орж байна гэж баруун орнууд тэгдэг те. Манай шумууд л хоргүй л те. Ингээд Монгол орны улаан намын бүх амьтад энд байгаа юм аа. За. За энийг бол тойргоор болон багаар тоглож байна. За энийг дээтл нь 60 хүн тоглож байна. Хөөх. За доотл нь 2 хүн. Хоёул хаалц тоглоно. За. Мөн энэ тоглоом 3 хожилттай. Аа за. Энэ шага орхоо шагааныхаа буултаар амтнаа аваад авсан амтныхаа тоогоор хожино. 99 амтнаас та 55-ыг аваад би 44-ыг авах юм бол та хожино амтнаараа. За энэ бас Аа энэ одоо ингээд цаас нь өнгөнгөөр ялагч. Өнгөнгөөр хүрээний өнгөөр шагааныхаа буултаар өөр өөр одоо явчих шít. Аа. Тэгин чинь тэ. Санаа борчин энэ дээр ирэх юм байна. Аа. Тийм байна. Бор энэ дээр ирэх юм. За. За эндээс нэг юм анзаарах анзаарна одоо би хөөч хөрнө. Аа. За ингээд энэ өөрөө Аа. Яг шагааныхаа буултаар ингээд нэрлэгдэж байгаа юм байна. Аа. За хамгийн том амт нь 1 номер гэсэн бол хамгийн жижиг амт 99 номер. Тийм байна. 99 өөр амтнд байгаа ш, нэг амтнд давхцахгүй. 99 онцгой нь 99 өөр байх гэсэн. Аа, амтнда зориулсан. Дэлхийд ганцхан байдаг, Монголд байдаг нэг майг гор буюу мазаал. Аа. Улаан намын говийн хүчтэн, уучсгад бэрх ховор амтэн. Дэлхийд нэртэй Монгол нутагт майг гор хочтой малын идэл идэжтэй. Тэгвэл мазаалыг ч хэлж ш. Оо, мазаалаа чинь бас өвс идэх юм уу? Өвсөнд ч хэлдэг ш, бас. Нэрч идэх нь өвс идэнэ. Оо, за за за. Мм. Одоо тэгээд ардталт нь бас яг энэ мазалагийнхын тайлбар. Оо, тайлбар нь байна шүү. Хаан хаан байна. Эрийг юм имийг өгч ийн гэж та. Төлийг тэгнэ тийм онцлог шинжтэй. Өглөө нар нар мазалаа хай төр дээрээ бас сунайдаг мунайдаг гэж битсэн байгаа. Оо, тийм. Бүх амьдтыг тэг битсэн байгаа шүү. Одоо ингээд зөвхөн энэ ганц хандаа гэж биш чих нэг номер юм чинь. Тийм. Монгол орнд хар мөрний хандаа, шивэр хандаа гэсэн хоёр зүйл байдаг. Эрийг манж, имийг сүнс, төлийг хотлогын нэ. Иримээрэ хослон бэлчдэг сүргэлд байнт. Монголын хамгийн том өвсөн тэжээлтэн хөхтөн амт. Хинтийн руу уулахыг нутаг, бүтээлийн руу хөвсгөлийн улаан тай хордол цайдаг. Дорнтын нөмөргөр нутагтай 20 орчим жил амьдрах чадвартай. Энэ амт бүхэл нь хилчиж байгаа. Тийм байна. Тэгээ нөдөөлхийн тулд нөгөө ансан чижлүүлчихэж байгаа. Тийм байна. Тийм. Айн зүгээр яг нөгөө үг цэслэх гэж ярьдаг шүү дээ. Хангаа нөрөвшө хангар хандгаа. Хав дөрвөлжин харлаг хандгаа. Аа, ингээ. Одоо нөгөө богино үгээр цэцэлж хилдэг шүү дээ. Тийм. Нөгөө жороо үгийн төрлөөр хэлэх юм бол ингэж хэлнэ шүү дээ. Холбоо үгийн төрлөөр хэлэх юм бол. За энэ мөн дөрвөн шагаар тохиолдог. За. Тэгээ шагааныхаа буултаар энэ зураг нь байгаа шүү дээ. Өстө амрах. За. Дөрвөн өстө үгэд зургаар нь авна. Нөгөө зурга мэд хараад хүрээний хөнгөөр аваа явуучна. Хоёр ямаа буулаа, улаан хүрээтэйг авнаа. Хоёр хонь буулаа, ягаан хүрээтэйг авнаа. Аа. За энэ дотор нэг их чухал юм оруулж гисэн би нөгөө шаагаар бог бод гэдэг ялгаа тохиолдог. Аа за. Хийч гисэн. Өөрө. Тоглонго. Энэ бол бог мал юм аа. Энэ бол бод мал юм аа гэдгийг ялгах нэг юм хийч гисэн. За ингэ дээ тоглоом нэг цэнгэлтэй гоё цэнгэлтэн тоглолтын тоглоом учраас тоглонго ярилц явчих. За ингэ сайхан өрчих юм бэ. Өрчин. За энэ. За тэгээд энэ хайр цахнаас энэ нөгөө амтных нь одоо энэ нөгөө картууд нь гарч ирээд бас нэг юм одоо нөгөө энэ бас сонины нэг хийсэн тийм за буух нөгөө нэг зөөлөвч нь гараад ичих чаа. Тэгээ дөрөв бэрхэн тусдаа. А тэгээ энэ нөгөө тоглоомынх нь тайлбар нь тийм яг тайлбарлаад бичсэн байгаа энэ өөрөө. За дээрэс нь миний энэ тоглоомуд бол нөгөө Монгол наадга гэж YouTube оронгууд тоглож байгаа бичлгүүд байгаа аахгүй. Аа за за. Тийм нөгөө сургуулийн өнгөд гэр бүл зориулсан. Тийм нөгөө энэ телевизүүд бас дэмжиж хийсэн лээ. За ингээд хоц зүүнээс эхлэн ч тийм. Тэгин тэгин. Шагаа орхисон. Дөрөв хань болоо. Дөрөв хань. Энэ байгаа ус? Аа, тийм байна. Би хандгаатай боллоо. За, би 27 оноо тоолж иш том оноо авч иш. Тийм байна. Хоёулаа 3 хажил хийдэг уруулан гарал хажилтсад байцгаа. Үжид сонирхол. За, тийм. Гэтэ яа дуустал тоглох. Хоёулаа 5 орхил дээр тоглолч. За, тийм. За, ингээд. За, 2 хань. 2 хань. Энэ байна. Энд байна. За, энд нэг юм бичээстэй байгаа ус. Хонь ямаа нийсэн 3 бог гэсэн байгаа ус. Тийм байна. Хонь ямааг бог мал гэж ямаа гэж ойлгуулчих. Аа, тэгэхээр энийг танд өгчих. 3 богоор оромшуул авчих шүү дээ. Тийм байна. Хэрвээ 3 бод байвал 3 дахин орхино гэж байгаа бүр. Аа. Оо, тийм байна тий. Тий. За, ингээд 2 дахь орхилтой орхи, 5 орхилтой тоглолцоо. За, тэгье. За. 3 ямаа. За, энэ зургаараа яа авчиж юм бэ? Тийм байна. За.
нэг хонь байхгүй юм. Нэг хонь нэг нэгээр тооцохгүй юу? Нэгээр тооцох. Бивэл тэр нөгөө энэ тоглоомор хамтын ёсыг баримтлах учраас нэг гисэн юм ер нь нэг тоодго. Аа. Илүү их хамтж байхыг хүсэж байдیں۔ За 2 хонь 2 яма та ингэж зургаар хараад авчих. Тийм байна. 2 хонь 2 ямага ингэж авчих юм байна. За. 3 дахь орхилт. За 2 яма 3 бог. 3 бог. За авлаа. Аа. За 2 хонь. Аа. 3 бог. За энэ бүлмэр гээл амтэн. Улаан намын амтэн шүү дээ. Бас. Тэлгүй яа. Та мэдхэр баймтэн баас тэр халуун хаалтар. Энэ байт юм оо. Одоо байдаг бол номонд орсон байлгүй дээ. Аа. Энэ мөн биз дээ тий. За ингэ та авчихсан. Гүлмэр гэд энэ хойдгийн тайлбарыг уншмаар юм байна. Уншгүй хавт хэр таана байгаа. Манай орон дамдирдаг. Тий. Тийм байна. 3 яма. За. Боллоо. За. 2 хонь 3 бог. За гөрвөлний нэг бол харин. Тийм байна. Яста. Яста хин байна да. За 3 бог аавна. Аа л зань. Аа. 3 бог ингээ хараад ирч байгаа учраас. За 2 хонь. Мм. 2 хонь байсан мэлхий. 3 бог. Мм. За. За ингээд. Доод энэ сүлжих нь. За тэр явах чинь. Тий. За тэрний жаа орчих за. За авчих. 2 хонь. Мм. 3 бог байсан тий. Тий. 2 хонь. За 3 бог авна шүү дээ сон. 3 бог. За ингээд тоглоомын хамгийн сүүлийн энэ орхилт карта авсан. Одоо нүгэл ингээд дуусч байгаа бол сүүлийн карт авсан хүнээс хожил шалгаруулна. Аа за. За одоо эхний удаад бол энэ амтныг нөгөө бага насны хүмүүстэй тоглож гэж бодох юм бол авсан амтныгаа тоогоор хожино. Тоогоор хожиход бол за бүр бага амтны энэ эхлээд бол танихгүй байгаа шүү дээ. Тийм. Танихгүй хүмүүс зүгээр ингээд хар хүрээтэй карт. Хар гээл хүрээний нэг өнгөөр нэрлээд тавьчихсан. За. Ингээд энэ хар гээд тавьчих та. За хар. За. Ер нь бол мэддэг хүн бол одоо сургууль суусан хүмүүс бол амтныгаа таньдаг болсон хүмүүс энэ За мэлхий бүгд энэ тавихгүй байхгүй авч зүгээр хайлтад байж гэл. Нэг ингэ тавь харуул өгтэй. За. Хүрээгээр нэлмэг чи. За дараа нь амтны нэрлэж чинь танаас эхэлье юу чи. Ирвэх гэн. Нэг оно. Тавих карта хэлье. Аа за. Тэнгүүтээ аалц. Аалц. За би мэлхий. Зүрхүүдээ тавиад аваа та. Аа та хар хүрээтэй гэж хамаагүй. Аа ээлжлээл тавих юм бай тээ. За тэнгүүт сон. Сон. За би цахлаа. Царцаа гэн. За. Чигийн улаан орхоо. Аа. За тэнгүүт алган гэдэг загас байна. За би солон гэдэг. Аа. тавьж байна. За гүрвэл. За би ангир. За гүлмэр. За хандгай. Зараа. За би ингээд гүлмэр гэдээ дуусчихаа дараа тавихгүй ш та. Танаас хэлсэн юм чинь. Тий. Та зараагаа тавихгүй гэсэн үг байна. Аа за. Тэгээ та хідэн карт очиж чинь юу юугаар очиж чинь үү? За төнгөд чинь би тул загас, могоо, зараа гэдэг гурав юм. За гурван амтнаар та бол амтнаараа очижлоо. Тийм байна. Амтнаараа шүү. Аа. За одоо хоёул оноог аваад дий. Аа за. За миний би ихэд дуудчих 27 оноо хандгай. Аа за тэгвэл 3. Би дуудчих ихэд. Аа за. За 6-ыг нэмчи. За. Тэгэхээр 33. Аа. 33 дээр 2-ыг нэмчи. 35. Аа. За 36. Аа. 36 дээр 6-ыг нэмээд 42. Аа. 42 дээр 3-ыг нэмэхээр 45. Аа. За 46 оноотой байна би. Нийт оноо та 5 оноогоо нэмэн одоо. За оноо нь болохоор ингээд 2 оноо. Ингээд 5. За энэ 5 дээр 8 ингээ 11 12 тийм үү? Тий. 13 тий. 14 15 за 18 21. За тэгэхээр би ивэл оноогоор хачиж байгаа үү? Оноогоор хачиж. За нөгөө нэг хачилна. За хамгийн зөв талтай. Энэ амтнуудаа таалцчих хажина. За би танд шинэ таалгая. За таас нь аваад урд тавиад яхаар хин олон таас нь хожно гэсэн үг шүү дээ. Хин юм бэ? Мэдээж. Аа. Уйлын хайлан дуутай, онгос ноосон малгайтай, шар торгон дээлтэй, шанд гол юм анаачаа. Тэр юу вэ? Тэр юу вэ гэж би нэг ансгараа. Би танд хэлсэн шүү дээ. Та миний энийг таавал авна. Таахгүй бол би урд тавиад байна. Аа, тэнгүүч. Тэр нь бүх 99 өөр ансгатай шүү. Жишээ нь энэ хэрэг харай л да. За. Бараан зүстэн, багалан ч, хуваагалан ч. Аа. Зурмый. Улаан шаргал урт сүултээ улаан шаргал зүсттэй. Талаар нутгатай танил ноён. Замд явж байгаа тохиол байдгүй. Тэгээд хөөгдөд ойлгуулахын тулд амархан амархан зүсэх гэж байгаа шүү. Гэхдээ амархан гэсэн одоо ингэ сонсд надад бас айгүй хэцүү л ойлсох нь үү. Тэр ингэ таасаар одоо би өөрөө зохиосон юм яах вэ? Бүр таахгүй. Эхлээд хөөгдөд ингэдэг юм. За. За, угаасаа нөгөө цэцэрлэгийн насны хөөгдөд хараад энэ юу вэ гэд. Тэнгүүтэй. За, энийг солон гэдгийг шүү гэж хэлчихэ.
А сургуулийн хүүхдүүд энэ солон гэдгийг мэдэхгүй байхгүй, багш нь заагаагүй. Тэр болгон харагддаг Улаан Номын аймгийн учраас тэгэнгүүт нь ингэж яагаад энэ таада энэ яг нэг Монголын уус төвчин дээр гардаг шүү дээ. Чингис хаан нэг солон шиг сонор яв гэдэг шүү дээ. Гээд ингэж талхчих жоох. Аянсх нь бол нэг газар газрын мэрэгчлээс ганган нэртэй ганц нь. Солонгоноос гоё нэр гэж юу аах вэ? Тэгэ шүү дээ. Тэгэхээр ингэж энэ нэр нэгэ зохиогоод өгсөн байхгүй. Ингэж энэ амтнаа мэдж таалцдаг. А дараа нь энэ хамгийн гол монголчуудын тоглоомын үгийн сангийн баялаг хэлээр энэ амтнаараа дуудалцчих жоо. Та ингэ барьчих. За. Хоёр юм уу дөрвөн мөр хэлээд ордоод тавиад яхаа шүү. Энд нийлүүлээд. За надаас эхэлчихье. За тэгье. За. Хуйлын хайлын дуутаа өнгөс ноосон малгайтай шар тарган дээлтэй шанд голын манаачаа. Араас нь уншаад хоёр мөр уншаад тавиад гэсэн. Аль үгийнч болно шүү. За хүний гараар могоо барих, хүний ирээн дотроо могоо ирээн гаднаа. За тавь. За ингэ. Тэгээ тэслэн дуудаж байгаа аахгүй юу? Үг мэдүүлж шүү дээ. За гантаа зүний зурм адил зуттай үеийн адил. За тээлийн манхан тоосгүй, холын замд мөргүй, гулас гулас явдалтай, 33 нуруутай. За чихтэй хөрсөнд амьдэрдэг чих сулан могоо шиг гулц хатлаа хоёр талаараа гөрвөлцөн хөдлөнө. Хэрлэнгээс ирсэн хээр цоохор да хэрэг цатгах зовлоггүй хиншүү тавих ясгүй. Аа энэ нэрвэл сахилдаг цэцгэлийн утгатай цахлаа шүүс сөргөлөн очино. Тэгэхээр нөгөө түн жишээ нь ингэ хэлэх юм бол гэрэл их санд дээр гэдэг юм ингээ наргаад ахаараа байхгүй юм чи. Хамгийн цохолын үгийн сан байжулж байгаа. За та тавь. За тайруулаад тавьсан торондоо гүйдэг барьсан амтнаа алдаггүй балаг ихтэйч байгальд ээлтэй. Аа аалцсан биз. Тий. Ачаал хөлттэй байгаа бол аа тийм байна. За хоёртой мөртлөө дуулаггүй нөттэй мөртлөө хөмсөггүй. 160 зурлахад нэгэн төрүүлнэ харин 6 мэлхийн уралтад зургуулаа хатарна. Аа энэ нөгөө би онсхийн уншаад байгаа юм биш үү? Хэл зүгэн доороо тустай юм байна. Тийм бүх төрөл байгаа шүү дээ. Амнцгой. Тийм байна, тийм байна. Амбан шар акт мориндоо хөх төрүү дээрлэхөө цөөрм эзэгнэгч цөөхөн сон хөх төрүүндээ дээрлэхөө. Тэгэхээр энэ амьтны тодсож өгсөн юм Магдалины уран яруу үг байгаа даа. Би бурууг нь уншаа, онсхийн уншаад ээж. Тийм байна. Тэгээ хэл зүг гэдэг нь ардаа тустай байх. Тийм, бүх төрлийн үг хэл зүг, зүүрүг аа тийм. Тавар, дайрлцаа, холбоо гэл бүх амн зохиолын баг төрлийн үгнүүд бүгд байгаа. Тийм байна. Энийг бас мэдээд авчих нь шүү дээ. Энэ хэл зүг юм байна. Энэ онсгоны хэл зүг гэдэг нь одоо юу юм бэ аава гэл ингээд тайлбарлахаар аа энэ юм учиртай юм аа гэл тийм. Энэ шаазган дээр ярьдаг шүү дээ нөгөө. Цовд ирсэн барнаас цогц суулсан шаазгаа дээр оваа босгоогүй шаазгаа юун суух вэ энэ төр гэл тийм. Эвч шаазгаа буг барьна гэл энэ бичээстэй байхгүй юм дээ. Тийм байна. Бүгд бичээстэй байх шүү. Хамгийн зохиолын бүх үг. Тэгээ түүний онцлог шинжээр нүгтэй энэ шаазгаа ийм ачаал үүдэлтэй ч үг бичсэн байдаг аа. За ингээд дуудалцаад байхаар би ингээд дуусчих нь шүү. Шин би одоо шаргалж дуудчихна л да. Бид нар ярьдаг шүү. Ууха тууха баатар уутан дундуура талтарха. Хатан талтардгүй харвсан суман доногдгүй. Шилэн сэтэрхий баатар сэр хүзүүрээ тасархай баатар за би нэмжийн атаанд өртдөгөө сүгддөгөө баатар авилгал татдгөө баатара гэж аман зохиолын дээр монгол үгний уран яруу гэж оруулаад байна шүү дээ. Тийм байх тийм. Тэгэл нөгөө ханга нуруу шиг хангар хавдэр үлд ингээд тавиал. Тэг ингээд тавьж итэл миний дуус чин таних дуусахгүй. Тэг тааж чин гэсэн үг. Тийм бэ. За монгол үгний нөгөө дайрлцсан үг гэдэг шиг юм ялж байгаа шүү дээ. Тойргоор ингээд тавиад яхаар чин. Тийм. Бид нэг ч баг байхад дайрлцвал дайрлцъя, дайлын хөөргөө солилцъя гэдэг. Тэр тоглоомын бас нэг хэлбэр л яваад байна. Яг тэрний шиг л энэ амьдтар. Тэгээ амьдтар тоглоно гэдэг бол өөрөө нөгөө амьд юмтай харьцаад байгаа байхгүй юу? Энэ чинь байгаль дэлхий дээр байгаа. Зүйл учраас хаагүй илүү байхгүй юу? Тийм байна, тийм. Тэ? За, окей. Энэ бол ингэж тоглолт. Энэ бас сонирхолтой юм байна. Улаан Номын бүх амьтад орсон. Тэр 9 амтэн 99 онсохтой. Амтэн тус үрдэн. Би нэг энэ бор шувуудын онсхийг ярьчихъя л да. За. Тас гэдэг нэг бор шувуу байна. Ял гэдэг нэг боронгтой шувуу байна. Бүр гэдэг нэг боронгтой шувуу байна. Илээ гэдэг нэг боронгтой шувуу байна. Сар гэдэг нэг боронгтой шувуу байна. Шонхор гэдэг нэг боронгтой шувуу байна. Харцаг гэдэг нэг боронгтой шувуу байна. За 7 бор шувуу байна шүү дээ. Тэгвэл Монгол бол энэ нэг бор шувуу төсөөлсөн нэг л тийм онсго байсан байхгүй. Аа за. Тэнгүүд би тус тусд нь ялгаж одоо энэ яг чад үзсэн сар ансг болгочих. Өөрийн зөвхөн ансгнаас л явна л та. За харцга багаас нь эхлэе. За. Уртын дунд уяатай бүхийн цолонд дуудаатай. Айлын хотод манаат нөрөөх дуутай тэнгэрийн жигүүртэй гэж. За манаач нэг ер бор харцг гэж дуулдаг шүү дээ. Харцг гэж бүхийн цол байна шүү дээ. Харцг гэж нохоо байна шүү дээ. Тэр аж байдлаа ахын соёлыг ойлгуулчих жоох байхгүй. Зүгээр энэ тоглоомор дамжуулаа. Тийм бай. За нөгөө тав тэрийн нөгөө төрөний дуудаад гэсэн цэслэх үг нь бол
Өвтийн дууны айцм, уулааны шунхай. Эдрийн золва, эрийн хямраа гэж. Аа. Та ингэ шонхор гэлтэхэд тий? Галан 90 галвын түүхийн өртөө. Нөгөө Монголын түүхэнд гардаг шүү дээ. Шонхор чинь тий? Шонхор. Бастын шонхор гэж танаа байдаг шүү дээ. Эрэг зөргийн домгийн эзэн. Илсэн говийн Илсний орон Арабын баячуулын элэг зүрхэн дуу яадаг чигүүртэй ангил. Харийнхан энэ шуун дуралдгаал гэдэг хэлээд ингээд шүлгэлээл. Нөөр ийм ойсготой. Тэр юу вэ гэл. Сар гэдэг шүү. Замын хажууд байдаг шүү дээ. Талын тавсгар юм гэн. Айн шилийн овсготой бар. Олон мэрэгчдийн ангууш танаа нутгийн байгаль хамгаал гэж. Жичгэн дөр олчирж байгаа үлийн цагаан огт нөхтөн жижиг мэрэгчдийн бас. А тэр чинь сар барьдаг юм. Сар хамгийн хиддэг шүү дээ. Үлийн цагаан огтны хамгийн хид. Ямар санд манайхан нөгөө Jacky Mac-тэ төсөл хэрэгжүүлэл саран дөрөлөд суултар бэлдсэн гэдэг ТV үсгч модыг босгоод тавьсан байгаагүй юу? Аа, тийм тийм. За хилээ. Үлийн шуу шүү дээ хавар ичдэг. Бор борын жигүүр эргэн эргэн нисгэд. Эх орноос илүү баян Монгол орны санан санан гэдэг. Яа за бор шуу нь ойлгомжтой байгаас өнгөн бор байна. Жигүүртэй бол шуу байна гэж. Илээ бол эрэхгүй хизэж буудгүй шуу байхгүй. Судлаач. Оо, тийм үү. Пух газар заавал харж эргэжиж буудгах байхгүй. Тэгээ тэргүүр ойсгоч. Ансгорн. За бүргэд. Аста бид сайн мэдэн тий. Өндөр дүүлэн нисэх туфта үүрээ гэрэр сүс хувь заяат. Манайх зүгээр дээ ан хийдэг шít. Тий. Үндсний бахархал бэлэгдэл манай орны махчин амьд. Тэг ингээд бүргэдийг ойлгуулчих. За энэ ёс. Байц хатанд үүрээ засна. Баасны хүртэл амин дэм. Ясгээр хоол өндөр хатанд нэрэ мөнгөлнө. Аа. Одоо нэг өмнө говийн төрөний дагалж ирсэн ялын ам гээл байна. Энд энэ тий содон цохонууд ч ялын цохоо. Аа. Ял хатан дэргэ нэрлдэг шít. Тэрээс. Ганцаараа сондгоо байгаа. Тэрээс нь ялын ара байц хатан дүүрээс нь бас нэг тэр өндөд цохон дэр ял байрлаад ял нэг л газараа баадаг байхгүй. Утансан газараа л баана. Пасс нэг л хатруугаа урсаад доош унтахад тэрний пасс нь одоо маш их кальц байдаг. Нэг үүр их юм бол ясны талын яс бэхжүүлэх эмэнд найруулдаг байх. Ясны ялын бас. Тийм үү ям сань. Зөвхөн басыг нь ял шуугаа. Анхудаага сонсож байна аа. Мангар том өхрийн болооны ясыг ял залгицсан гинлээ. Аа. Тэд хайлаад хайлтгийн хил ялын хатаатан дотор гэл. Өхшүүлээдсэн шин. Оо за за. Ял ясл. За тас одоо бидний сайн мэдээ тас. Мм. Бас онцгоор нь хийж байгаа юм даа. Нүгэлгүй амт нь нүүдэлтгүй шуу. Монголын суурь амт. Мм. Уулын суултаа уужим санаатай, магнит дээлтэй махан үнстэй. Байрын суурь нь байгаль цэвэрлэгч. Одоо нэг ойл мэл хүн нутгуулгах юм уу? Тэгэл нэг байгаль орчныг энд энэ малын өгсөн сэг зэмдэж хамгийн сайн дэх шуу чи. Оо тас уу? Тас. Тас чинь одоо Монголд юм их ховорцсон баг тай. Бага бага. Хацсангу бус чуунаас бол шуугадах нь бол байгаа. Энэ юу нэ хаагур илүү нутгалтай. Ханган нутаг хэр тал уул нурууда ихтэй хүнтэй бол бас хамгийн ойрхон очиж штт. Тэнийн нонсон дээр гарч байгаа нүгэлгүй амт нь нүүдэлтгүй шүү. Тас шууч амт амт нь докторддаггүй амт штт. Амт амт нь докторрохгүй. Бүх өгснээ итэн. Хайсан сэг зэмд яс сэвэрлдэг амт байхгүй. Тэгэхээр тэр байрын суурь байга цэвэрлэгч гэж. Манайхны нэг одоо экологийн тэмцэртэй байдал мэт л энэ амт дүүл ер нь хэдий ялаа боловч ялаа байхгүй загас хоолгүй байхгүй. Тэр энэ бүгд хооронд ачаал баталтай. Аянда уг тоглоод амтнаа мэдсэн хойноо аман цохолоо сурцсан хойноо ингээд хөгжөөд явах боломжтой цаашаа. Би ялагч болно уу? Монгол хэлний хүн болно уу? Тийм байх. Ер нь нийгэмшүүлж байгаа аххгүй юм. Цаадтаараа. Маш сайхан. Тэг та бодлоо. Зүгээр тоглонгоос 99 амтны 99 ойнсготой чийчилсэн гэж бод. Тийм. Ойнсгоч чийчлэн гэдэг нь өөрөө оюун ухааны хамгийн тэргүүн засгал аххгүй юу? Аа. Тийм тийм. Ерөөсөл хүн юм тогтоё гэж байгаа бол ансгал чийчл багтна. Хүүхдээ үг хэллэг сайтай болгоё гэж байгаа бол ансгал чийчл багтна. Ансгал сурах. Ансгал чийчлсэн тогтоосон уншсан таасан таалгасан хүн бол толгойн дасгалаа бүгдийг хийчих. Толгойн хамгийн том дасгал бол ансгал. Тийм байна. Тийм учраас өвөө эмээнэр тийх олон ансгал уншиж чийчлүүлээд таалгадаг чийчлээдтэй дандаа тэр зүүрүүгээр ярддаг байсны ашиг утнууд тэр хүүхдээ ухаантай болгохгүй юм сайн тогтоодог болгохгүй л байгаа шүү дээ. Мм. Одоо яг ингээ өнг өнгөөр. Өнг өнгөөр нь тавьчихна. Энэ тоглоомын дүрмэн дээр байгаа хожигдсан хүн тоглоом аим хэлнэ гэж. Яг хүмүүжил болгож байгаа шүү дээ тавьчихна. Ийм бай, тийм бай. Яг хожигдсан юм хэлэхгүй яах юм. Хойсон хараа сууч. Таныхан дараалал хийн шүү. Хойлчваа гэж сууж байгаасаа доо. Аа, нэрэ тэгхэн дэн тий. Монгол тоглоом чи ингээл өөрөө ардын сургам хүмүүжил ухааны нэвтрхий талтай. Яг ингээл явчих жоо юм шүү тий. Тийм бай, тийм. Өстө тэгэн шүү дээ. За энэ ингээд улаан номын бүх амьтдын улаан номын ингээд бүгдийг мэдээд авах нэ. Энэ тогломоор нэг 10 тоглоход бас нөхөрхөн гадралдаг болчих нэ. Тэ? Тэгвэн. Ер нь зүгээр айл ингээд юм байлээ. За.
бид өөрөө л үргэлж байгаа шүү. Манай 21 8:30 үед 7:30 гээд хаалтад зурлаа. 8:30 үед нэг хаалны ажил ирнэ. Шивхрээ нэг мэдээ үзэл уцрууга явах болоод ирдэг шүү дээ. Тэгэхээр цуглаж аваад авчихчих. Аа. Тэгэл оройныхаа хин аяга угаах уу, хин ороо засах уу? Аа. Гэтгээ шийдээ шийдээ. Чоч чич газар дээр шийдчих. Хад идсэн ороо. Аа. Тэнцүүхэн ч тоглоом бол маш шодраг. Аа. Тэг шагаас нь өөрөө ингээл ойлтороо бууж байгаа юм чинь марах юм багчаа. Ингээл бууцсан чинь яах юм? Тоглоод хажигдсан юм чинь. Аа. Том жижиг юм аа хийж байгаа. Хариуц харин одоо ингээд жичгэн нэг онстой хүн хичгэн хүн гэдэг юм бол хөөхөн дэр хүүхдэд таарсан ажил хийлээд хүмүүж тусгаад байгаа хөөхгүй. Аа. Өөр хүүхдийг за чи одоо энийг хий гэж хэлэхээсээ илүү дэр хожигдсан юм чи хийх юм байна гэдэг ямиг ойлгоо. Тийм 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 тийм. Тэр чинь өөр арай өөр тэмцэл өрнөсөхгүй шүү дээ. Харин тийм. Хүлэн зөвшөөрүүлж шүү зүгээр наргааны аргаар. Тийм бай. Наргийн газ. Аа. Гэтэ хүн багтдгүй юм билээ. Манай хүүхэд 3 настай. За. Тэгэхэд миний тоглоомын ийм шагаануудыг бүгдийг өрөөлөвдөг шүү. Оо за. Би гэрт а нэг өдөрт нэг 200-300 шагаамагаа тэмэрлэлчээл ингээд за миний хөрөөдө гараа хайтаа л гэж. Аха. Мөн шүү миний хөө ингээд тавиад гараад морь тэмээ босгосоор байгаа л тэр зургтны уртлын ширээний уртлын загд үргэж. Оо зээ. Тэр би харж байгаа л 10 тонгоор нэг хатцсан байгаа юм чинь. Тэгэнгүүт нь аваад хэрэгэлдэг аахгүй. Тэр хүний тусвар төгөл юм билий. Тэгээ тэгжэл хүмүүж залгадаг болов. Тэгчэл сургадаг болов нөгөө жичгэн байхад нь ус төлөө нэ аргалын айсаар хөөхөд хөгжчдөг гэл. Хүмүүжчдөг гэл яриад байж шээ. Тийм шүү дээ. Монгол тоглоомын хөгжин хүмүүж нэг чи ямар гоё үг вэ тий. Хүмүүж Монгол тоглоомыг би урт наслуулах гэж модон тоглоом байсан. Аа. Жишээ нь энэ тоглоом бол Монгол нутагт үүшүр гэж нэг тоглоом байла. Үүшүр. Үүчх буюу нэг саянаас нэг олон картыг хэсэгчлэн авдаг. Аа. Үүчх буюу олон хэсэг гэсэн санааг агуулдаг. Тэр бол одоо 17-р зууны үед төлхөө дэлгэрсэн буюу. Аа. Аслан бар гэдэг дөрвөн хүчтний оруулсан тоглоом байдаг. Тэгээд тэрнээс санаа авсан. Яасан хэр манай өвөө намайг 6 настай байхад бамсааны юм дөрүүлжин хайцганд тэр тоглоомыг хурагтай хэнаар авч өгч байлаа надад. Намайг 6 настай байхад. За за. Тэр 88 он гэсэн үг. Тэгэхээр би 2008 он тэрийг тоглолцоожсэнаа гинтгэн тэр өтер шүн нэг л тийм. Би яагаад энэ тоглоомыг 30 жил тоглолцоод? Аха. Яагаад сайжруулахгүй чи? Одоо Монголын ирээдүй хооч эннээс сайхан тоглоом хийж өгье. Гээд энэ тоглоомыг зохиосон. Аа зөв зөв. Тэгмүүд тэр бол 10 амьтантай байсан бол энийг би 100 амьтантай болгочих. Аа. Тэр бол огт ойнсохгүй байсан бол би энийг Монголын аман зохиолтроос бүх ойнсуудыг төлж ирэнгүүтэ дотууд нь нэмж зохиогоод. Аа. Ингээ улаан намын тоглоом болгочих. Тэгхийн бол энэ өөрөө улсын хорон хөгчин хүн хүмүүчин. Аа. Эзэнтэй очихтач гэсэн байл. Тий. Баггүй юу? Одоо энийг ингээд хүнд бэлэг болгоод өгсөн ч хөөх юм биш үү? Тий шүү дээ. Одоо хүмүүс өгж ийн энэ мундаг мундаг дарганаар манай ажилчид одоо хөгтийн баяраар бэлэг өгөх юм аа шинэ жилээр бэлэг өгөх юм. 18 он таны энэ тоглоомыг өгч. Аа. Таны тоглоом өгч. 19 онд энийг өгчл. 20 онд энийг ч өгчл. Аа. 21 онд энийг ч өгч. Та жилний тоглоом манад өгч байгаа. Манайхан ажилчдаа өгч. Тэг ингээд авч байгаа газар байна. Дээрээс нь одоо нэг манайхан 20-30 мянгаар хөгжлийн төсөл дээр бэлэн авдаг шүү дээ. Тий. Энд чинь 20-30 мянган төрийн үнэтэй байхгүй юу? Аа. Энийг аваад өгчвөл миний дээр 30 жилийн дараа над байгаа шиг ажиллах байхгүй юу? Тий. Тий. Байхаар болох уу тэр хөгжлийн маш их юм сурах. Ялуу л яг хэдэл дуусна. Ялуу 2 оноо дуусна шүү. 20 жилийн дараа байж л байна. Тэгээ байлгахын тулд энийг модон хайцсан дэрэг. Тийм байна. Тий. Аа. Тэгэх хэрэгтэй энэ тодорхой хэмжээний оюуны бүтээл орсон. Дээрээс нь энэ Монгол тоглоом дээрээ өөрийн гэсэн бас үн байх хэвээр. Аа. Энэ зүгээр юу гэдгийг сурчлагын метод сонгуулийн метод шиг хөвлөчүүл өөрөө Монгол тоглоомын үндэм жалг болчих واخгүй юу? Аа. Тий? Аа. Би хэлдэг шүү дээ. Ягаад энэ тоглоом чинь юм үнтэй байгаа юм бэ гэж. Аа. Арих уу уугаад дуусчихдээ юм аа. Ард л идээд дуусчихдээ юм аа. Ардын тоглоом айл үлддэг юм аа гэж би. Их том бизнесмений өмнө өөднөөс би хэлсэн. Тэр хүн бол яг л би энийг 35 мянга тэр хүн зарахсан тэр хүн үнэтэй санагдсан юм шиг лээ. Тэгэхэд би тэр хүн тэгж хэлсэн. Та ялгаа авахгүй та өөрөө 8 хийдэг нэг нэг хөрт арх аваад та тэр хүн хэмжээний арх авч өгнө. Та мэдээж тэр 10 мянган нөгөө жичиг арх авч өгөхгүй шүү дээ. Нэг 20-30 мянга арх аваад. Тэр л угаад басна. Энэ байж гэнэ гэж би бүр хэлж ирсэн. Та далай бол төрүүний нэг хөлийг тоглоом дотор энийг оруулах энэ нөгөө тэгэхээр авуулсан тоглоо. Би дараагаа хүн л дээ. Тийм миний араа. Юу ерөөсө тоглоомынхын дүрм нь ялгаагүй яг л яг дүрмнийх байхгүй. А гэхдээ нэг аймагаараа л өөр байгаа. Аймаг газрын хэрэг. Сум баг нутгаан би араангагийн бүхэлд мэднэ гэсэн. Тэгээд энэ дээд баян уулгийн тий гов алтай малтай гэдэг нь Монголын бүх томоохон 18 аймагаар байгаа байхгүй. Тэгээд тухайн орон нутгийн дэмжид туслах юм бол одоо хийж өгье. Орон нутгад нь бэрээ тусгах хийчих. Манай орон нутгуд энийг бэрээ тусгах. Ерөнхий боловсролын сургуулийн хүмүүс
одоо баг ангийн хүмүүс бол бүгд мэдчихэ. Энэ ингээ хараа ангаан өөрийнх нь одоо лого байгаад байна. Өөр ангаар хэвэл өөр ангаан лого хийчихтэй энэ одоо. Тэгээд тэрийг хүртэл мэдэж авах нь шүү. Мэдэж авахгүй байх. Хайрцнаас авах бол ачаал хөлтэй юм да гэдэг нэг. Соёлын газрын дарааnaud хэлчихсэн. Яг л энэ хайрцан дээр 5 өнгийг 50 гоотой билэгдлийн тавьсан байхгүй. Энэ нэг ачаал хөлт байна гэж тэр хүн хэлчихсэн. Ингээ хараа Монгол хоол нэг эцэг мал их мал төл мал энэ эцэг малууд нь энэ шагааных нь буултууд нь. Шинэ монголчууд чинь нэг өхрийн дотор хоёр шүү дээ. Сарлаг Монгол гэдэг. Хангай гадуур Монголыг ер нь төсөөлөхгүй сарлагаа илүү төсөөлөхөд үзсэн. Тэгэхээр тэрэнд нь зориулсан сарлаг нь байх. Шинэ Монголд нь зориулсан Монгол нь байх. Тэрийгээс зориулсан нөгөө хөрийн шагааны хоёр буултыг тавьсан байх. Тийм бай. Ингээд тавьчих. Тэрийг Монгол харагданаа дайчаад. Тийм бай. За дараагийн тоглоом бол Баян Монгол гэдэг тоглоом. Баян Монгол гэдэг. За бас сайхан модон хайрцагтай. Тийм яг л. Энэ бол Монгол тоглоомын одоо би бас өөрөө их тоглоомчин хүн тоглоом зохиод би тоглоомыг зүгээр нэг арилжаад дараад ашиг олох гэж дайж бодоаг юм аа. Би бол Монголын ирээдүйд Монгол хүнд Монгол үндэсний дахнаа бий болох гэж нэг хийдгийг. Тэний Монгол айлын хамирт очих тоглоом гэж би нэг хэлдэг юм да. За энэ Баян Монгол наадгай юу? Баян Монгол наадгай. За яагаад гэвэл хоёулаа тоглоомгоо ярилцаад сурчих бах. Та одоо таван хошуу малыг тэтэр Монгол хүмүүс болгон мэдчихэ. Тэрнээс яг энэ таван хошуу малыг нас хөвс зүс үйлдвэр амг нутг усаар нэршдэг юм тоглоом байгаа аахгүй юу? Аа эн чинь өөрө таван хошуу мал ингэ. За таньд хаалт тавьчих. За би тэтэй дэг үйх юм чи. Аа. За дуу. Та энэ яваад үзчихвэл ингэ унунаас авах удаа дааг шүтлэн ингэ явчих насаараа. За тийм байна. Тэ ард дээр ингэ ард нь бас тайлбар нь байгаа. Тайлбар нь ямар амлын унаг гэдэг. Ингэ хоёр нь ингэ Тэ дааг гэж явчих юм байна. Эхнийх нь унаг гэж явчих. Энэ зургнуудын хэн зурсан бэ? Хөөхөн. За энийг яг зураач хүнээр, мэржлийн зураач хүнээр зурулсан. Дээрээс нь манай гэргийтэн бас их уран зурдаг. Оо за за. Тэр бол нэлээд их тэгэлж бас сайхан зургнууд зурсан. Тэгээ би бол бас энэ тоглоомын зориулвал энэ тоглоомын зургийг бол яг зураач хүнээр сайн мэржлийн зураачаар одоо сайн чанартай үндэсний хэмжээний том бүтээл бол дээрээс нь малын нэг үйлдвэр амг гэж байдаг байхгүй юу. Тэгээ түүний тэр онцлог шинжээр нь харуулсан. Нарийн зур зурхын тулд. Зураач зурулсан энэ зургийг болвол. Зөв зөв. Тэгэхдээ яг зураач зурлахад нэг онцлогтой би зохиолоо хийчихэд. За. Зохиолондоо тааруулж зураа зурулчих. Аа. Би нэг энэ амт мал зориулж нэг хоёр уу хол очиад байна да. Тий. Тэгэнгүүтээ тэрэн зориул зурна шүү. Энэ амтны яг үйлдвэр амгийг нь ийм л төрхөр болсон мэлээ тэр төрхөр нь зурна шүү гэж. Ингээд таван хошуу малыг нөгөө зурулсан зург байдгийг. Тий. Зург их чухал шүү дээ. Тий. Одоо энэ зургаар чи хамгийн түрүүнд таньж мэдчих. Тэгнь хамгийн түрүүн одоо нөгөө яг нөгөө юунд үлдэх юм нь болвол. Тий. Хамгийн эхлээд одоо баг насны хүмүүс ингээл хүрээний хүн ингээл шар хүрээтэй, бор хүрээтэй бол тийм ээ, шар хүрээтэй бол адуу, хүрээтэй бол өхөр. Цагаан хүрээтэй бол хонь. Хонь шүү гэж ингээл хэлж байгаа юм да. Тэгэл дараа нь ёстой зургаар нь яваад гэж шүү дээ. Унах чинь ийм бичиг хөөрхөн байдаг юм байна. Даах чи арай л давлуу юм биш үү тэрнээс. Тийм бол харагдаж байгаа биз? Тийм бай. Чи бид тарангуут Таа арай л нэг давлуун болоод эхэлчихэж байгаа ш та агч тий. За энэ ингээд Баян Монгол гэдэг тоглоом. За монголч одоо сая малын тоогоороо нөгөө 70 сая малтай гээл жоохон тоолчлоо. А тэгвэл тэр бэлчээрт яваа бэлчээрийн монгол мал боё тий. Өөрөөрө өссөн төрнөд үржиж байдаг байгалийн дөрвөн удирлын аясыг даадаг малыг бол бэлчээрийн монгол мал гэж. Тэр бэлчээрийн монгол малыг өргөн утгаар нь Нас хүйс нутг ус харан тодорхойлж чаддаг тоглоом бол энэ. Монгол нутгтайгаа бүх малыг энэ тоглоом төлөөлнө. За. Тий. Энэ бол яг үндсэндээ бол яг Монголын таван хошуу мал байгаад байгаа. Тий. Энэ үс мөртлөө нөгөө нас хүйс бүх юм гээрэн. Тий, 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 ингээл хурдлаа. Төлөг. Шүтлэн. За энэ монголчуудын нэр шилж штий энэ ха. Имбл, цусаг. Тий? Тийм ээ. Хязаал ингээл тэгэхэд им имийн бол салег, сагил гэж явж. Тэ? Тэний одоо ингээд саяалын ирээд нэг хончин ийм олон байд юм уу дотроо. Би энэ чи 13 байгаа ч чаашаа нэр гэж тэр. За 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 за. Бүх насыг мөх малыг ингээд нэрлсэн байх жишээ нь. Тэ. Тэгээ ард нь тайлбартай байна. Тайлбар ямар хурга гэж ямар малыг хэлээд байна. Тэнд дээр зориулсан бэлэгдэм бэлгийн үг, шилц үг, төргөн хэллэг байна. Доор нь яг биолог нь ямар онцлог шинжтэй ягаар нь хурга гэдэг юм. Хурга яатын гэдэг. Аха. Яг л тэр аж байдлыг мэдсэн баг. Зөв зөв зөв. Тэ. Бүх мал юм шүү. Зүгээр мэдээлэл авчих нь. 123 шиг карт байгаа юм. За. 123 шиг карт, 123 хуудас нам шиг байхгүй. Тэгэхээр намыг бол нэг уншаад л тавьчихна. За, магадгүй дурлал ахад уншиж болно. Тоглоом бол нэг жиг тоглоод л байна.
утга сонирхолтой арай болгонд тоглоод жил чингээд одоо жилийн дараа зүгээр тоглолт суулжаал мэддик болсон байна. Одоо энэ хоц өрөнгө хөдөлж мал ялхаа болчиход шүү дээ. Энэ ишиг дуу хоёрыг л мал гэж ойлгочих байгаа бох төр ялхтаа бас хайцуулчиход байгаа шүү дээ. За энэ гахалтай тоглоом. За энэ яалч аргагүй 5 шагаар тоглож байгаа. Аа за. За би юу нэг шин юм гэж хэлгээд алдсуулах бах та зүгээр. Хов нэмрээ оруулсан гэж өөрөө бодож байгаа. Энэ дөрвөн шагаас нөгөө дөрвөн хошуу мал төлөөлчихөж байгаа шүү дээ. Өхрийн төлөөлөх гэж юм бараан шиг хайсан. За миний төрөний ёстой ярьдаг энэ араа. Сарлаг Монгол хоёр аяын. Ингээд яаж ягаал байж юм сарлагдаа яах яаж гэрд байт юм. Тэхийгэл байж юм Монголдо нуруу нэрх шиг гэдэг юм. Тэ? Тийм байна. Энэ бараан шиг өхөр шүү. Ингээд 5 хошуу мал. Тэгээ миний энэ толоо би энэ толоомыг өөрөө бас хийж битэх гэж 7 жил 5 хошуу малыг судалсан. Аха. 5 хошуу малын тухай их гой гой үг хэллэг 5 хошуу малын тухай сонин сотын байт юм биш. За. Шинэ монголчууд ямаа хүүхдийн хошуутай. Гэл нэрлэж байгаа. Аха. Хүүхдийн үснээр хормонд өгдөг. Аха. Яа. Кем ягаад. Гэл тийж байгаа. Аха. Ягаад өгдөг вэ гэж асуухаар хүмүүс зарим нь мэдхгүй. Мэдхгүй харин тэгдэг юм аа л гэдэг. Аха. Тэг мэдэх ёстой юм энэ дээр ингээд бүгдийг бичсэн байхгүй юу? Яг ягаад өгдөг юм. Ямаа бэлгэнд ягаад өгдөг юм бэ? Ягаад өгдөг юм бэ? Энэ дотор ингээд ямааны энэ ямааны карт бүгдийг уншаалт тусгалаар дан байж байгаа. Дотор нь ямар нэгнийхэн дотор дээр сөрөг мөрөг болоод томроод явах үед нь л байж байгаа. Аа. Энд ингээл ишгэл ишгэн тарс ачил хөдлөл байгаа шүү дээ. Тийм байх. Борлон бол борлон таарс нь л байна. Аа. Тэг шүдлэн бол шүдлэн таарс нь. Тэгж байгаа л тэр сөрөг болоод ирэх алдамтал бүх ерөнхий юм бичиж байгаа байхгүй. Хамгийн сүүлд сүргээр л дөрнөлтэй энэ чинь. Аа. Энэ сөргөн дээр очингууд ямаа хөвтөө шүү дээ гэж хэлсэн байна. Тий. Тэгээд нөгөө нэг хүнд бэлгэлж өгдөг. Хүнд бэлгэлдэг өгдөг. Отог учрын хүн чанар нь байна шүү дээ. Аа. Тий. За. Тэгж байгаа юм да. За ингээд 5 шагаа орхио шагааныхаа буултаар яг энэ зургаараа авна. Аа. Энэ бол яалч чарахгүй яг Монгол тоглоом. Аа. Дэлхийн өөр ямар ч тоглоомын жишг дотор ийм тоглоом зур байхгүй гэж хэлчих талц болох бах та. Аа. Ягаад гэвэл энэ өөрөө 5 хошуу малын нас хүйс төс үйлдвэр амгаран тоглоход цэвэр Монгол нэрчтэй тоглож байгаа. Аа. За адуун дотор их юм бол нөгөө үрээ байдс. Тэ? Тэмийн дотор орох юм бол нөгөө тайлэг майлэг гэж явчихна. Аа. Хүр дотор орох юм бол нөгөө гун гунж гэж явчихна. Хонь дотор ч нэгэ зусаг сагил магил гэж явчихна. Аа. Яг монголчуудын нэршилтийн нэршлэр багхгүй. Аа. Тэ? Тэгээд нөгөө эрг мэрг сэрг мэрг сэрх мэрх гэдгийг нь хэлгээд явчихна шүү дээ. За яг энүүгээр бол эхний өрөлтөөрөө бол юу юм бэ те? Малын нас. Аа, нас нь ингэ яваад ирж байгаа юм. Хоёр дахь өрөлт нь бол малын үйлдвэр. Аа. Чанаржуулсан одоо шилмэлсэн байдал гэсэн үг. Шилэгдсэн сайн сөрөг гэсэн үг. Аа. Онцлог шинж. Тэгээд тухайн одоо мал үндэсний ясныхаа онцлогоор одоо бол брэнд гэж ярьдаг шүү дээ бид их гардаг болсон шүү дээ. Энэ бол Монгол төмний брэнд байхгүй юу? Тэрэн дотроо бүр нутг нутгийн аймаг аймгийн брэнд нь бол энэ байхгүй юу? Баян үлгийчүүд бол крей юу энэ аргалын удамтай ууцсан сүултээ атсан сүултээ энэ богино сүултээ хонёол өсгөөд тэгэл баян үлгийчүүдийн брэнд байхгүй юу? Тэгэл баян үлгий тэр өндөрлөг хураа сэрүүний хүүтэн урамсгалын ургамлыг даатад тесдэг. Тим ховор крей. Тэг крей Саалтан болдог гэж хэлэх юм бол энэ Төв аймгийн тийм брэнд болчих. Төв аймгийн энийг үржүүлээд ёроо гэдэл. Тэгээ сэлэнгийн ёроо болоод явчихна. Цагаан уул гэж тэгэхэд өвсгөлийг болоод явчихна. Баян гол гэж хэлэхэд Өврэнгийн аймгийн хэн болоод явчихна. Аа. Говь алтай үйлдвэрийн хэн гэдэг говь алтай болоод явчихна. Хангаа үйлдвэр гэж Булган аймгийн болоод явчихна. Сэлэнг ороод явчихна. Сайн цагаан хэн гэдэг дунд говь ороод явчихна. Сүмбэр гэж хэлэхэд говь алтай ороод биш говь сүмбэр ороод явчихна. Аа. Орхон хэн үйлдвэр хэн гэдэг Булган ороод явчихна. Сэлэнгийн орхон гэж бас байна. Жаргалан төржил гээд Төв аймаг ороод явчихсан. За ингээд Үзэмчин гээд тэгэхэд чинь нөгөө Сүхбаатар аймаг ороод явчихсан шүү дээ. Бүр Үзэмчин түмэн гээд нөгөө ухшлаар нь явчихсан шүү дээ. Тийм байх тийм. Баяд гээд хэм бол баруун монголчууд ороод явчихсан шүү дээ. Увсэ. Баядуд тий? Зархад гээд төвсгөл ороод явчихсан шүү дээ. Хүнжүүл гээд тэгэхэд Төв аймаг ороод явчихсан. Сутаа гээд тэгэхэд Говьталтайхан ороод явчихсан шүү дээ. Сартуул гээд хэм завхан ороод явчихсан. Бүр ингээд нөгөө түүхэн нэршил хөлж явчихаад Сартуул түмний нутагтл Сартуулын үйлдвэрийн ямаа байна шүү дээ. Хотон төрчлөд яг Дарангаан аймгийн нэг илүү нууламт гэж явчих шүү дээ. Байдрыг гээд ард нь тайлбар нь байна. Нөгөө Баян хонгор аймгийн Жаргалан цумын. Нөгөө хүн чинь байдрыг хонь байна шүү дээ. Байдрын санг яаж хүм бий болгосон хань. Ахаа. За тэгвэл Баян хонгороос сонь авлаа гээд тэгэхэд бол байдрыг үйлдвэрийн хонь. Тийм. Нөгөө ямаан дээр ихтэл нөгөө Баян хонгорын нөгөө бөмбөрийн улаан гээд. Бөмбөрийн юм байсан бөмбөрийн улаан гээд. Баян хонгорч ямааны бас хоёр үйлдвэр. Тийм. Торгууд гээд тэгэхэд ховд болоод явчих. Ингээл эн чинь өөрөө малын үлдэр амгийн мэдж байгаа хэрнээ үндэснийг судалж байгаа бас баг гэдэг хаана байдаг вэ? Аа. Гэтэл мэддэг болоод эхэлж шít.
Монгол төмний баргачууд бол зүүн талтай байдаг юм байна. Дорнтоор Сукватраар байдаг юм байна гэдэг хумсаа суулгах гэдэг надаа. Тийм байна, тийм байна. Бурайд хэлтэн бурайдуд хаагур байдгийн бурайдуудын хоног бид өдийн хүртэл бурайд төмний хоног Монголд бүр үйлдвэр болтон өсгөхөд баяжуулсан байна. Өргөн хүрээндээ чинь Монгол төмний төв биш шүү дээ. Яг үнэндээ үл. Тийм биз дээ. Брэнд гэж бол би жинхэнэ энэ малын үйлдвэр амгийг би брэнд гэж хэлдэг. Би бол энэний юу гэдгийг тэр байгалийн дөрвөн үйлдвэрийн шалгалаараа. Монгол хүн мал мал уурхан ажихваар өсөөд өдөр болгон өссөн урчаад өдөр болгон идэж хидээчлээд байж байгаа. Тэр нь тухайн нутгийн онцлог шингэснийг бол энийг брэнд гэдэг баг. Тэрнээсээ би юу гэдгийг тайлхарч болов хуваарч юм уу, шилээрч юм уу хийчихэд хятадч юм уу, өрөндч юм уу авч хийлгчихэд ирээд Арангай брэндэ гэдэг ажиллахгүй байхгүй. Тэг шүү. Брэнд гэдэг бол тухайн газараа бий болсон, тухайн газрын онцлог шинж явах болсон. Олон төмний хэрэгцээ шалгалт нийцсэн хангасан байх хэрэгтэй. Жишээ нь би энийг Арангай брэнд гэдэг. Арангай аймгаас өссөн төрсэн хүн өөрөө нутгаараа өгүүлчихье. Ирээдүйд хаач болсон үр хөвгтүүд нутаг бол сум орн нутаг засаг захиргаа мэдчихье. Тэрээс нь яг энэгээр Монгол ахуйгаар тоглож чинь. Үүнийг брэнд гэдэг юм аа гэж биэлж байгаа. За алцлах бах та. Далаа хавж өглөөд. За яг тоглох уу? Залах уутар авъя. Баян Монгол гэдэг тоглоом. Баян Монгол гэдэг тоглоом. За. 8 ажилтай тоглоом шүү. За 3 хонь. Зураг хардаа. За. Энэ. За. Нёгийг авлаа. За. Хоёр ямаа ууц. Тийм бай. Ишиг авлаа та. За. Аа за. Аа энэ дэр тоон бичээстэй биш үү? 9 хоньтай нэг ямаатай болчих шүү та. Тэгээ 5 хошиг бол 5 тусад нь өсгөн шүү та. Тийм бай. 5 хошиг малаараа хожно. Богоор хожно, бодоор хожно. Нийт малынхын тоноцоор хожно. 8 ажилтай. Тэгэхээр нэг тоглоомыг 8 хоёр ажилтдаг энэ тоглоомын арга бол зөвхөн Монголд бий. Энэ үл зөвхөн Монгол тоглоом. Тэр тусмаа Монгол хүн шиний нэгэнд хоймроо 5 хошио малаа 5 төрөл дээр нь өсгөөд 8 хоёр хачаад цэнгэлдээд тэр гэр дүүрэн 30 20 хүн суучаа түүний 5 8 хож тоглох нь бол энэ үл цэнгэл юм аа. Энэ үл хамтын ёс юм аа. Энэ үл баячхийн бэлэгдэл. Эх орны үнтэй зүйлээр бахархаж ирээдүйн хоштоос өвлүүлж байгаа сайхан жинхэнэ соёлын үе багхгүй. Нэрээ бид чинь цагаан сарын үеэр чинь нөгөө алаг мэлхийгээ нэг шагаагаар тоглож ин тэгж л наадддаг биш тий. Тэгэхэд бол тэрэг бол 30 хүн бол тоглож чадахгүй шүү дээ. Тий яг тоглож бололла гэр дөрөвөн тоглочих жоо тий. Тэгтээ тэрний тэр агуул ууш энэ нь яг тэр танад байгаа мал таны өдөр тутмын хэрэгцээнд байдаг. Тэрээс нь энэ үндэсний үнд баялаг багхгүй. Монгол мал бол Монгол төрийн өмч мөн гэд үндсэн хуулиндаа зацсан байдаг шүү дээ. Тэг түүнийг өсгөн баяжуулж үр хөвгтөө мэдүүлж Цэнгэлдэн тоглож шít. Энэлдэл хор. Энд чи бүгд ардаа магтаалтай шít. Ингээл ард нь магтаа шít. Хайныг байлаа гэхдээ те. Хангаа говоор нутагта хайныг цөөхөн малтай ортын замын нүдэлтэй уйрал болгонд бууцтай. Ингээл Монгол үйлдвэрийн өхөр байна гэхдээ те. Сарлагийн өхрийн санаа мөн Монгол өхрийн молиго ихэ гэсэн. Тэ? Тансаг сайхан нутагта таавар бэлтсэн тарлан улаан тархалт турхын соримтха ган зуудаан тай харамгай ватраа гэсэн. Монгол өхөр жанцлогтой шít. Аа. Тэг ингээд ярьдаг шүү дээ нөгөө монголчууд хөр монгол гэж. Энэ манжи үеийн дараалсан кинон дэр маш их муха гардаг. Тий. Бивэл үгүй шүтдэг. За. Жишээ нь монгол өхөр дэлхийн энэ 5 хошуу малын дотроос монгол өхөр гэдэг бол жилийн дөрвөн үйлрэлд байгалийн хамгийн цэцүүртэй амьтан байхгүй. Цэцүүртэй. Бид өнөөдөр коронаг нэг ч хүн эрсдэхгүй дагаад байгаа ус. Тэрний шиг монгол мал өөрөө байгалийн цэцүүрт маш сайн шалгаж. Тэсвэр даадаг учраас Монгол өхөрийг зөөрлсөн баг гэж би үл зөөр төсөөлөн боддог. Судалж байхдаа тийм багтам сэтгэл төрсөн. Монгол өхөр бол өөрөө 100 кг-ийн жинтэй байхад өөрийн биеийн жингийн 40% турч чаддаг. Дөрвөн үлрэл та. Тэгэд буцаад цоны 1 2 3 сартаа буцаад нөгөө жингээ хадгалж хурааж авч чаддаг. Бэлчээр байгалийнхан жамаа. Байгалийнхан жамаа. Нэс үш одоо эзнийхээ ямар нэгэн витамин юу юм хийхгүй. Тийм тэсвэртэй байгалийн амьтан учраас өхөр монголч гэдэг чинь өхөр тэстэг байхгүй монгол өхөр. Аа. Бүгд тураал зао орцсон монгол дөрвөн үйлэн тэнцэж чад хошиг бараа тулаад босчтдаг гэдээ малчин хүн хэлчихлээсэн. Оо за. Ирүүгээ тулжаа босчтдаг монголын өхөр. Аа. Үнэхээр юм монгол өхөр өөр шүү гэж. Аа. Ярьж байгаа. Тийм болохоор монгол хүмүүс тэсвэртэй учраас түүнийг нь бидэг ахаа энэ соёлын дарил хийсэн баг та. Аа. Төлөөлүүлж монгол одоо өхрээр нь төлөөлүүлж өхөр монгол гэж нэрлсэн гэж. Тийм. Өхөр нь бол гайхамшигтай тэсвэртэй амт юм байна. Монгол өхөр бол ерөөс бид нөгөө тэмээг 60 хоног усуухгүй явдгаа гэдэг шиг. Монгол өхөр бол биеийн жингийн 40% хавьж турчаад босоод онд очиаддаг байхгүй. Тэгэхээр шинжил ухаан бол тухайн амтын биеийн жингийн 25% хайсан бол өгсөн тоцох гэдэг байхгүй. Шинжил ухааны онол бол Монгол өхөр бол түүнээс илт тавч байгаа байхгүй. Тэг малчин хүмүүс ярьдаг байхгүй. Монгол өхөр жүдийчэл өргүүлж байгаа л онд орч байгаа. Онд орсон хойноо тэгэд нуруу намур болоход тэхвийсэн л байдаг гэж.
яг л тэ урт өвс хилээ ороод идэхтэй их орой тэнцээд байгаа аахгүй. Тэрнээс биш тэр байгалийн шалгалаа бол дарах нэг байгаа шүү дээ. За одоо боли ингээл өвс цайгаал 10 сарын 20-д авахлаа Монголын төчөл хавртчихсан шүү дээ. Тэгэхэд дахиад 6 сарын 20 төртер Монголын төчөл илүүшэхгүй байхгүй. Тэгэхэд 180 хоногийн одоо нарийн даав лид ачсан шүү дээ. Байгалийн шалгалыг даачсан шүү дээ. Тийм байна. Тэ? Тийм байна. Тийм төсвөртэй амжилт учраас би бол Монгол өхрийг Монгол хүнийг би Монгол өхрийн төсвөрээр нь хэлсэн баг. Дараа нь тэр яг хүн бид хүний даралд байсан даа даралуулсан баг. Тэгж би боддог. Зарим хэлж байгаа хүмүүсийн өгний утганд нь би яхан сэрвдгий шүү. Аа. За далаа бол би орхи. За тэгье. За даа ч хонтой юм атаа болсон тий. Тий. За ер нь бол монголчууд шагаа ингээд орхихтой бас сайхан үг хэлдэг. Аа. Шагаа амтай гэж яриад шагаа ингээд шашуулаад байгаа шүү. Аа. Шагаа ингээд орхилтноос ингээд буулт муулт нь янз бүр бас байдаг. Аа. Тий орхиж байгаа хүмүүсээс хамаарал. Тэг би үл хэлдэг өөрө шагаачин хүний хувьд. Шагаа шагаа шаг шаг. Сайхан сүрэг буугаарай гэж. Аа. Энийгээр л олон малтай болох гэдэг шүү дээ би. Тийм бай. За. Хоёр хань хоёр юм аа. Хоёр хань юм яа. Хураг авлаа. Аа. Хоёр ямаа юм байна. Зургаар нь авчихсан шүү. Тийм бай. Нэг тоцохгүй гооц. Тийм бай. Ийм юу ч тоцохгүй. Тийм тоцохгүй. За, шагаа шагаа шаг шаг. Сайхан сүрэг буугаарай. Аа. Таны мал өсөх гэдэг шүү. Тийм бай. Тоглонгоо хүртэл мал өсөх гэдэг шүү. Тийм. За, гурван ямаа. Энэ хоёр нэг нэгээр өчсөн. Гурван ямаа энэ байна. За. Төрийн ярьдаг бөмбөрийн улаан ч авчихлаа шүү. Тийм бай. Ард нь тайлбар нь байна. Бөмбөрийн улаан. Аа, тийм байна. Ардын уламжлаа. Хатаж урамсан. Тод их шиг торхон сүрэг гэж. Хатаж байгаа уус. Дөрөвний шинэ ингэ дуудаж ингэ амын цохол юм. Бөмбөр сумын байгаль гэж шүү. Тийм, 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 тийм байна. Чин чилэм сүрэг байгаа аахгүй юу? Оо, за, за, за. Тэгээ ингээд энэ нь тоглонгоо Баян хонгор аймгийг мэдээд Баян хонгорын брэнд юм идж байгаа ч тээ. Яг нэр юм да. Тийм байна, тийм байна. Ямар сайн даа нөгөө манай ах уу юунд Баян үлгийд очиж нөгөө крэйн хэн авчихад над руу. За. Чиний ярьсан яг үнэн байна гэж хэлсэн шүү дээ. Баян хонгорын Баян үлгийн брэнд чинь яаж чарахгүй аргалын удам энэ атсан сүулт чинь л Баян хонгорын брэнд Баян үлгийн брэнд юм байна. Хан олон хүн авч идлээ шүү гэдэг дурцчихсан байна. Харин энэ толомыг авч идний тоглосон байхгүй. Аа. Тэгээд тэрнээс энийг ойлгоцсон байсан байх. Тийм бай, тийм бай. Тэнд очио батлаар өччихсэн шүү дээ. Баян хонгорч, Баян үлгийд очио. Баян үлгийд очио. Тэ? За хоёр юм хоёр юм аа мөн. Төрөө би хараа хургыг авч ийсэн бол одоо би төлгийг авч байгаа биз. Аа. Тэгэхэд хург нэг гэж яагаад төлөг хоёр болоод ингэ тоон өсөж байгаа байхгүй. Аа. Төрөө та ишгэн нэг байсан бол борлон хоёр, шүтэл нь гурав. Тийм. Арийнхаа тоогоор малынхаа тоо өсөж чам. Малыг бол толгой гэж ярьдаг шүү Монголчууд. Тийм. Тэр шиг гэж хэлдэж ярихгүй. Энэ бол монгол хэллэг. Аа. Энэ нэг бид нар нэрэ толгой гэж хэлдэг шүү. Тийм. Толгоор ярина мал. Тэр хэлдэж ярихгүй. Аста амрууг алгад болох шүү. За гайхалтай. Хоёр юм аа. Тэнгэж аа. За. Би энэ тоглоомд нэгэн их зүйлийг хийх гэж их толгой гашлахын бодсон. Гэтэ би санаандаа тултал сайхан хийсэн. За. Тэр үл энэ үхэр. Аа. Төрөн хөрийн шагаар төлөөлүүлсэн бол одоо яаж авах вэ гэхээр нэг морь нэг тэмээгэр ортолж авч байгаа даа. Тийм бай. Нэг морь нэг тэмээгэр үхрийг хараа. Энэ хоёр зүйлийг харьцуулж яриа даа. За, тийм бай. Тэмээ тэмээгэ морь морь төлөөлжөөд хонь хонь ямаа ямаа төлөөлж ийсэн бол нэг морь нэг тэмээгэр үхрийг авч байгаа. За, та анхны үхртэй боллоо. Тийм бай. Хүн тоглоас эхэлж байгаа. Аа. Эрэсний нүхний малын тоо бол энэ 66 гэсэн ийм толгойн тоо байгаа. Тэгээ би төрөний аргал ингэр тоглоомн дээр нөгөө дөрвөн бэрх авангууд 66 оноо авдаг байхгүй юу? Өөрийнхөө усны дугаараар хийсэн шүү дээ. Тэнгүүд энэ бас 66 толгой мал нь өөрийнхөө усны дугаараар хийсэн байхгүй юу? Би ч нөгөө 933 66 66 гэдэг дугаар барьдаг шүү дээ. Тэнгүүд би усныхаа тооны тэр 66 гэдэг тоог малынхаа танд оруулаад тоглоомд оруулж шүү дээ бүр. Тэгтрээ энийг өөрийн болож бодож хийж юм л та яг үн цаад мэн хэмдэр нь бол. Аха тийм бай. Та оо та. Та ямаа ямаага нийлүүлээд ингэдэ хонь хоноороо. Аа тийм бай. Ямаага ямаа нарыг давхар гэсэн. На 3 яваа бол ямаага. Та боо шуу малаа бүрдүүлж байгаа шүү дээ. Тийм бай. Тэ? За. За энэ мундаг шүү дээ. Тийм бай. Хараа. Дөрвөн бод гэж байгаа үз. Тийм бай. Энэ дөрвөн бод. Аль аль нь байж болно. Төрүүлээ ижил байж болно. Дөрвөн бодонд 16 толгой өгөхтэй болчихно. Аа тийм бай. Тэгтэр 2 морь энд байна. Аа. Авлайн 2. Тийм бай. За 2 тэмээнд мөн авлаа. Аа. За ингээд би ч одоо ингээд 5 шумалтай болчихоо харж байгаас. Тийм байх, тийм байх. За одоо та арх. За тэг. За өхөр. Өхөр. Нэг морь нэг тэмээ. Төрөө туглаа асуул одоо бэрв. Тийм байх, бэрв авлаа. 2 ямаа. За хязаалан. Аа. 2 ямаа. За би ер нь аягүй ямаатай болж байна. За хожих нь те. Ямаага хожих нь те. Аа. Тэг. За шага шага шаг шаг сайхан сүрэг буугаарай. За 3 хань. 3 хань авлаа. За хань өсч. Ингээ 5 хошуу малаа 5 тусд нөсгөд тооч гоё байгаа үст. Тийм байна. Чин Монгол
яг үндсний юм багхгүй. Энэ чинь юм хүүхдэд үндсний ухамсар суулгах Монгол хүн. Тэгээд дээрээс нэмээд хэлчихвэл энэ өвөө юм янар. Аха. Солонгос кино үзчихээ хаа. Ингээд хүүхдтэйгэ тоглох хэрэгтэй багхгүй. Тийм. Энэ чинь хүүхд нь баг өвөө мэдээ зааж өччих гэдэг шээ. Одоо бол. Аха. Миний тэр тоглож байгаа байдлаас ажиллах юм бол тийм шүү. За гурван ямаа. Гурван ямаа болсон байна аа. Тийм. Оо би чи нэг ямаагаар л зүгээр баян боллоо. Тий. Энд чинь агуу толон таван хошуумалаар тус бүрд нь хажина. Тэр ямаагаар хажих боломж ихсээд байна л гэсэн. Тийм бай. Тий. За, нэг морь нэг тэмээ нөхөр. Аа. Өхөр авч бай. Өхөр авч байна. За, хоёр ямаанда сагил авч. Аа. За, бүгд ардаа юм аман цохил хиллэхтэй шүү. Сагил юм хар да. Магтаал байна. Ойнсог байна. Хилцэг байна. Тийм байна. Тий нөө төрүн шиг дуудалцсан, таалцсан гэдэг дор нь биологи нэг байгаа шүү. Тийм. Ямар насны малыг сагил гэдэг юм. Сагил нь ямар онцлог шинжтэй юм? Тэ? Тийм ээ. Энд чинь ингээд яг зургийг гараад ирэхээр за соёлын эр ямаг аа биологийн насарын ямархгүй байдаг юм байна гэж уншаад мэдээд чинь ч тийм. За. За талаа бол энэ мундаг болсон шүү. За хоёр морь авлаа жишээ. За хоёр морь. Тэрүүл энэ дараа. Аа. Гурван бод. Морь тэмээ нийлцсэн гурван ямыг авах гэж байгаа үз. Тийм ээ. Тэгэхээр Монгол өх үйлдвэрийн хүрээ 15 долгаар авчиж байгаа. Оо. За ингээд таа чинь бол адуунаас бусад нь бол ер нь өлдөрч чинь шүү дээ тийм байна. Өхөр дээрээ л өхөр өхөр дээрээ л тавих юм байна. Тий, хонь хонь дээр ямаага яман дээр. Хоёр хонь байна шүү дээ. Хоёр хонь аав шүү дээ. Аа, хоёр. Тэгэхээр гурван явчих. Хоёр хонь аав. Тийм байна. За хонь хонь дээр. Аа. Тэр улаа ямаа ишиг нь яман дээр нийлж шүү дээ. Ямаа сая аваг. Энэ ямаа яман дээр очих. Энд чи ямаа аа. Аа, тийм байна. Ингээд явах нь шүү дээ, тий. Адуу өхөр. Тимээ аваг байгаа юм. Тимээ огт аваг. За, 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 за. Зя. За ингэ тоглоод байна. Та таван шуумалтай болчих. Тэр бол яригаа тоглочих. Тэгээ таван шуумалаар ажилтсан юм лээ. За тэгээ. За хоёр морь. Аа. Тий. Хоёр морь. Аа. За хоёр хонь. Аа. Зусаг. За ингэ. Төө их чи бас сонирхолтой юм байна. За хоёр хонь хоёр юм аа. За хоёр хонь. Хоёр юм аа. Хоёр юм аа. Сагил соёлоо хоёр авч гэнэ үү? Тийм бай. Заасан соёлоо авчиж гэнэ тий. Тийм бай. Яг тоглохороос их сонирхолтой. 3 ямаа. 3 ямаа. 2 хонь. 2 хонь. Тийм ямар ч юм тоглохороо зургийн дараа авчдаг болохоор. Тийм бай. Тэ? Ингээд л. За 3 ямаа, 3 аа 2 хонь. Тий. За 3 ямаага авчих. 3 ямаага аваад. Залаажин стийн идрэн. Баян хонгорол танд хэвэлээ харьлаа. Залаажин стийн. Тийм бай. Тий. Хонгорын үлдвэр шүү дээ. Таншаараа. За 2 хонь аа. Хөө хонгор нутаг танд хөвөөж дээ байна. Тэгэл ингээд энэ тоглоом тоглолт мэддэг болсоо чи ингээд энийгээр наргил шүү дээ. Тийм бай. Хээ хангаа нутаг хэвэлээ харьлаа. Хотон төлөвлөлийн үржилийн хонь авлаач гэдэг юм уу те? Аа. Тэглээ ингээд сэнгэлдэл тоглож, тоглоом тоглох хүмүүс гэж байна. Одоо бол нэг 60-аас дээш насны нэг хитэн цохон хөвчүүд үлдчихэд байна та үндсэндээ. Аа. Сайхан дүр сэнгэлдэн тоглолтдаг. Аа. За 2-2 юм аа. Тэг Монгол тоглоомын хиллэг өгнүүд гэж сайхан агуу сайхан өгнүүд байдаг. Бүр дээрээс уламжлагдсан. Уламжлаад байсан тоглоомын хиллэг гэж байна. Жишээ нь. Аа. Дураа наашин, тухаа шашин. Аа. Тоглоомын дөрөвс хиллэг. За. Багаш тийм гоё хиллэг. Дураа наашин тухаа чашна гэж байгаа шүү дээ. Агуу агуу. Тийм байна. Тинээс гай юу гэж байна вэ? Аа. Гурван ямаа. Тоглоо дахиад гэж байна те. Тий. За гурван ям. Гурван ямаа хоёр хань. Хоёр хань. За. Энэ ингээд тагаа авчихвал бай. За. Хоёр. Хоёр морь авчих. Хоёр хань авчих. За. Энэ ингээд Монгол өхөр байна гэхэд л одоо аа. Өхөр нь энд насаараа байж. Энд үйлдвэр амгаараа байж. Энд хайнг нь байж. Энд сарлаг нь байж. Тэгэхээр энэ дөрвөн карт чинь өөрөө Монгол өхрийн бүх зүйлийг төлөөлж байгаа хэрэг. Тийм байна. Энэ Монголд байгаа бүх хонийг төлөөлж байна. Энэ ямаа ингээд бүгдийн нутаг устай төлөөлж байна. Энэ тэмээг үйлдвэрийн төлөөлж. Энэ адууг үйлдвэрийн төлөөлж. Тэгэхээр одоо нэг сарлаг гэдгийг салгаж ойлгоод байна шүү дээ. Нэг ч юм шиг, өөр ч юм шиг. Тэгэхээр энэ тоглоом ялгаад өгч байна. Харагдаа ямар юугаараа юугаар ямар ямар юу байна гэдэг юм бэ? Тэгэл ард нь магтаач хийжлүүлчин дээ. Аа. Жишээ нь энэ дөрвөн одоо бог мал дуусангууд энэ сарлыг бог малаар буюу 5 бог ер нь нэг бодтой тэнцэнэ гэсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр 5 богоор буюу 5 хевтэн шагаар энийг авчих. Бас. Тийм байх. Тоглоомыг сонирхолтой болгох нэг хоёрдож нөгөө энэ сарлыг гэдэг зүйл чинь хоцорчих гээд байхгүй юу? Нийлүүлээд ийгээр сарлын тугал Монголын тугал гэдэг тугал хоёр болчих гээд байна шүү дээ. Тийм байх. Тэгэхээр түүнийг оруулахын тулд энийг ингэж хийсэн байх. Хм. Цохосноо тоо. А энэ чинь ингээ бас хоёр байгаад байгаа юм шүү. Үгүй юу? Хонь ямаа хоёр. Хонь ямаа нийлсэн 5 хевтэй шагаар авчихсан шүү дээ. Аа, тийм бай. Ингээл. Хм. Гэтэ энэ дөрвийг дуусан гуут нь авчих واخгүй. Зөв зөв зөв. Одоо энэ бичээстэй шүү дээ.
хонь ямааны 2 болон 3-тай буус дууссны дараа. Тийм байх. Тэгээ салгаа ойлгуулчихсан шүү дээ. Тоглол муулаас нь ахуулаад. Тийм байх, тийм байх. Цаанг орчих. Дөрвөн ямаа гэтэл энэ хаа. Ямаа ч хожилно, хонь ч хожилно. Дөрвөн ижил байвал энийг авчиж. 11 талгаан байна. 11 талгаан. Сайжилт энэ илүү шилмэл өгөхгүй. Тийм байх. За өхөр. Өхөр. Гурван хонь нь сүмбэр. Говалтай. Гов сүмбэр. Тоглонгоо аймгуудыг нэрийн чэйжилчих шүү дээ. Ингээд бай. Тэгэл мэддэг болчихно гэсэн. За гурван ямаа. Баян дэлгэрийн улаа гэж. Монголын хамгийн анхны ноолорын үнийг хэлдэг юм аа да. Цөхватар аймгийн баян дэлгэрийн улаа. Баяжи гэвэл баян дэлгэрийн улаа нэг гэж хэлээ. Үгтэй шүү. Бахтияа гэвэл баян Монголын сүр мал зургийг гэж байна шүү. Жилийн ноолорын хань шиг хэлдэг юм гэсэн. За 11 толгой бараг. Дөрвөн хань. Дөрвөн хань. Дөрвөн хань ч юм уу дөрвөн ямаар авдаг болохоо. Бараг хоног. Бараг хоног авлаа гэсэн. За ингээд тоглоч. Тэр ажилтчих. За тий. Тий. За ингэж энэ бол Чинхэн Монгол тоглоом аа. Чинхэн Монгол тоглоом гэдэг нь бол энэ тоглоомын 8 хожил хэлж байгаа юм аа. За нэг номерт Монгол хүмүүс хэлдэг шүү дээ. Алдарн тэргүүлж, үйлс нь хөтлж яваарай гэж. Адуу тэмээ. Үхэр хонь ямаа гэсэн утгатай. За адуугаас эхэлж ажил эхэлнэ. За бивэл дөрвөн адуутай. Хайд адуутай. За адууны үед 6 толгоо адуу бай. За адуугаараа таа шүү дээ. Тийм бай. Адуун зургийн эзэн боллоо. Жишээ нь яг энэ удаа бол яг ер нь би танд адууга хураалгах хэвээр. Дараа нь тоглоом тайлбарлах учраас ингэ мэдээч сая юу. Тэгээ. Адуугаараа таа ашлаа. Адуун зургийн эзэн боллоо. Тийм ээ. За тийм ээ бол байхгүй. За би боттой ч гэсэн тэмээ зургийн эзэн. Тийм. Тэмээгээр би ажиллаа. Аа. За өхрийн толно хайлаа. За тэгээ. За би 16 хайнагтай. Шүдлэн хүр 3 хүр 19 хүртэй би. За та. За би 4 хязалан 4 тийм байна. Үйлдвэр 19 20 22. За өхрийн сүргийн эзэн таавалсан. Тийм байна. Өхрийн таа ажиж байна. За ингээд тусдан таа. Өхрийн хувьд бол би ажиж байгаа юм байна. За. Та дараа нь хонио таасна. Аа. Өхрийн таасан чинь хонио таалаа шүү дээ. Тий. Тэ? Адан тийм өхрийн тань. За би ингээд харуулчих танд. Аа. 11 толгой. Аа. 9-ийн нэмэр 20 толгой. Аа. 8-ийн нэмэр 28. 6-ийн нэмэр 34. 4-ийн нэмэхээр 38. 38 дээр 9-ийг нэмэхээр 20 47. 47. 47 дээр 2-ийг нэмэхээр 49. 50 толгой хантай байна. Аа. За би болохоор 11. За. За. Ингээд 20. За 20. 20. 30. Тийм баг. Тий. 37. За тэгээд 42 45 ингээд 50 дөрөв. За хоноор таа ачхын. Тийм байна. Хөө би чи гэдэг зөндөө хамттай болцсон байсан биз тээ. Тийм байна. Харахгүй юм байна. Талаараа тавил гэдэг нь болсон. За ямаага. За ямаа. 7. Аха. 14. Аха. 8-ийг нэмэхээр 22. Аха. Тийм үстэ. Тийм байна. За тэгээд дахиад 7-ыг нэмэхээр 29. Аха. 6-ыг нэмэнгүүт 35. 3-ыг нэмэнгүүт 38. 40 ямаатай. 40 ямаа. За би 7 7 14. 14 дээр дахиад 7. Ингээ 3 7 21 уу? Тий. За 22. Ингээ дахиад 28. 28. 28 30 33 30 7. Дахиад 7 гэхэр чинь. 43. Оо 43. Ямаагаараа таачлаа. Тийм бай. За ингээ 5 хошуу малынхаа би үл тэмээгээр хажиж байна. Тийм байна. Бусдаар нь тааж чуу. Тийм байна. Дөрвөр нь. Үгүй чи ямар жолон 7 толгой юу. Тэгэхээр ингээд үйлдвэр ихсэн авсан байна л да. Тийм байна. Тийм. Чанартай мал гэсэн үг шүү дээ. Тийм байна. Таа хүртэл бодулж байгаа зин. Тийм байна. Үйн шахаа орхонд яриулж байгаа бол 2 2 3 юм аа. Баян яриул. Энэ бүл хөгжил нэг хүмүүжил төлөвшил бүхний хүндэтгэх хүлээх зөвшөөрөх тойрох гэд. Аа. Хүмүүжил хамгийн том арилт хүн л дээ. За ингээд дараа нь бог бодоод тоолъё. Би ингээд 90 богтой. Оо за. 90 богтой шүү би. Аа. За та хоёр хань ямаа нийлүүлээ тоолно гэсэн 54 35 нэмэхээр 100 99 99 богт. За бог малаараа таачлаа яаж чарахгүй. Бог малаараа таа. Бог бол их байсан тий. Тий. За ингээд ингээд энэ малыг та нийлүүлээ л гэсэн үг. Тийм бай. За одоо тэр өхрөөрөө бас таачсан тийм үү. За бодоо тоолчих яах вэ. Аа. Энэ ингээд 19 20 20 дээр 24 богтой байна би. Бод. Та бодоо тоолдоо. Миний бод чи цөөхөн байсан баг. Тий. Олон байл хоцсон юм чи.
На чи өөр 22 байгаа шүү дээ. Хөр 22 байгаа шүү дээ. Адууга нэмчи. Адуу дээр чинь 6 гэхэрч. 22 дээр 6 нэг 28. 28. Тэр хажиж байгаа. Тийм бай. Би 24 юм чинь. Тийм бай. Тэгэхээр ингээд таавал адуугаар хажлаа. Үхрээр хажлаа. Тийм бай. Ханаар хажлаа. Ямаагаар хажлаа. Мөн бог малаараа хажлаа. Бод малаараа хажлаа. Хөөч. Тийм үү. Зөндөө болон хожил гардаг нь яг юм биш үү? Тийм. Ингээд энэ өөрөө монголчуудын хамтын ёсны тэнглэлтэй тоглосон. За мөн энэ картуудаа ингээд би авчих. Өөрийн картыг яг өөрөө авчих гэсэн үг шүү дээ. Тэгчээд мөн төрөүний хэсэг нэг жижигхэн хөлттэй бол зөрүүлж тавиад авах байхгүй юу? За ингээд та барьчихэл бүгдийн энергийг барьчих. Нийлүүлч болох уу? Болно болно хамаагүй. За. За урд удаа тавьчих ёс үл нь ялхахад амар. За ингээд би шинэ борлон гэдэг урд удаа тавиад яа та. За. Цусаг. За шүдлэн. Ишиг. Сагил. Хязаалан. Ив яма. Уулын бүр үлдвэрийн яма. За бөмбөгрийн улаан омгийн яма гэж. Шигтэй яма. Баян үлгийн улаан омгийн яма. За, гал шар омгийн яма. Аха. За, соёолон ир яма. Баян дэлгэрийн улаан үлдвэрийн яма. Зулаа жинстийн эдрэн үлдвэрийн яма. Хөө бас ийм үлдвэр үйд юм тий. Тийм баян онгор. Хатас нарын шүү дээ. Тийм байна. Ингээ зарим нь бол ингээд хилчээд артахын уншмаар санагдаад байна. Шин жинст мэс тий. Би өст анх удаагаар сонсож байгаа юмнууд шүү. За, хурга. Ирчим хар омгийн яма гэн. За төлөг. Аа тийм бай. Жаргалант үлдвэрийн хоноо гэн. Орхон үлдвэрийн хоноо. Шүдлэн ир хоноо гэн. Цусаг хоноо. Хязаалан ир хоноо гэн. Сагил хоноо. За соёолон ир хоноо гэн. Хурхтай хоноо. Үшин хайдаг хоног гэж байх юм тий. Аа чинь байна шүү дээ. Тэгэл ардан тал ямар нь хайдаг. Төлн хорогдсон ир хоног, им хоног хайдаг гинэ. Тэгэл хайдаг нь ойлголч. Аа тийм бай. Хурга хөхүүлээгүй. Үг нь бичээстэ бол шүлэг нь юу гэж юм? Шүлэг нь үү? Үнштэ. За, ертөнцийн 3 юм байна. Энэ юм байна. Хил цүг нь хов хов. Аа, шүлэг нь их гэрийн үүд буулгаастай, баг гэрийн үүс хөөстэй. Тэгэхээр ардэн гэж мэдлэг болгож хэлжүүлэх юм байгаа та. Одоо эрг хон гэж нас үе гүйтсэн хов туухаар хон туу. Аа, яг тэр үг тэр үг нь байна штэ. Тэ? Хов туухаар хон туу. Ямар гоё хэлээ бэ. Тэгээ амын зохион дээр гардаг үү? Тий, тий, амын зохиолын бүх хэлээр. Одоо ингээд эрг хон гэж хэлэхэд байх таараа. Талд байхыг энэ ачвал танан сувд санагдана. Танай манаагүй тоолбол тариа будаа бод. Сав дүүрэн тус ардаан зүүчэд алхна. Сайхан дэр тосонд нь амтан бүхэн чүнтнэ гэж. Ханьны сүлийн хэлж шээ. Эрг эдээ эзнээ танихгүй, эрг сүүлээ танихгүй. Гэж үгэд шүү дээ. Эрг хон эзнээ таньдаг ижил сүргэнд хот хороогоо таньдаг. Ханьуд орой болгонгүй бэлчирлээсэ гэлдүүгөө яв заавал хотлтгийг мал шүү дээ. Шин хотонд ордог юм. Тэгэл ингээл ясгаар нь ойлголчихсон шүү дээ. Тийм бай. Тэгэл хэлийн жимийн бүх юм нар дээр байх. За ингээд таалцаад байна тав дээр. Тийм бай. Гүйж уншиж чагаад аваад үлдэнгүүт нөгөө картныхаа тохор очно. Нөгөө хөвгч танасны хөвгч. Тийм бай. Тавиал шүү дээ. Ханьуд хань заавал энэ бүрээ домгийн хань гэхгүй шүү дээ. Хань гээл тавиад бай. Атуу гээл тавиад бай. Таван машин малаа нэрлээл тавиад бай. Тэгж байгаа сүлтэнд карт аваад үлдэнгүүтээ чийтэн картаар очсон байна. Би 5 карт, 6 картаар очсон байна. Чийт юм уу? Картныхаа тоогоор очиж болж байгаа. Бас юм байна. Энэ бол зөвөр Монгол тоглоом. Ийм олон янзаар хийж болж байгаа хөхний тоглоом юм. Тийм байна, тийм. Тэ? Онцлогтой. За би бол энэ тоглоомыг Монгол айл өрхний хойморт очиосой. Монголын ирээдүйн хойш болсон үр хүүхдүүд сурж аваасай гэж боддог. Би бол энэ тоглоомыг хийж явахдаа юуг банк сонсдог байсан. Пунцгийн Батарчгийн 9 эрдний орон. Аа за. Тэр 9 эрдний уран гэдэг шүлэг бол яста Монголыг дайлдаг шүү дээ. Монгол хүний нэр үнэн утгаар нь тэр аж байдал, ахуй амьдрал, оюун санаа бүгдээр. Тэрийн шиг энэ бол Монгол мал гэдгийг өнөөдрөөс ирээдүйд очих огшин минь болсон бүтээл. Тийм учраас би энэ бүтээлээ амжилуулахын тулд тэр шүлгийг байнга сонсонгоо энийг хийдэг байсан. Баг сонсож энэ кредит карта гаргасан бах та. Ер нь бол цаймгүйг сонссон. За тэгээ энэ тоглоом бол харин эсэргээрээ хоцсон өөр өөрө малаа ингэж өсгөж өндийлгэж авна. Тоолж бий болгож аваад ингэж карта имэглэн. Ханаар хоцсон хоньныхаа картаа имэглэн, ямаагаар хоцсон ямаагийн картаа имэглэн. Тийм байна. Тэгэхээр та бол ихэнх хоцсон ихэнх картаа авч имэглэнэ л гэсэн үг шүү. Ер нь бол. Тэгээ яв ярьчих. Тэг ингээд тоо тоогоор нь тавиад. Тоо тоогоор нь өсгөөд тооны дараалал явахаар насны дараалал нь явчихж байгаа байхгүй юу? Тийм. Нэршлийн зөв явчихж байгаа байхгүй юу? Хамгийн мөн. Тийм байна. Тийм байна. Яг нь үйлдвэрлэл нэг тоотой. Аа тийм байна. 9 гэт тийм байна. Бүгд нэг тоотой гэсэн. Аа. Үйлдвэр гэдэг чинь. Аа энэ бас нэг тоотой юм биш үү тий. Малын үйлдвэр гэдэг нэг тоотой аахгүй. Тийм байна. Бүгд шилэгдсэн байгаа аахгүй юу? Сайн генерал.
Тэгээ нарийн амдаах юм бол эн чинь дандаа юм сонгоо тоотой хараа. Дээрээс тэгээс 11 7 гэдэг. Тийм байна. Дээрээс нь энэний картныхан тоо сонгоо. Бодхоор тоо сонгоо гарч иж хашилтсан шүү дээ. Тэнцвэл болохоо байж шүү дээ. Тийм байна, тийм байна. Энэ бол 1063 толгой малыг 123 карт нь туваасан. 123 карт тус бүрдээ өөр өөрийн онцлог шинжтэй. Тэгээ төрөний шиг дуудаж яхад бол арийнхны сурцсан том юм Магдалаарын дууд шүү дээ. Баячиг ивэл баян дэлхийн улааныг хаал шарын амгийн ямаа галаа маань галаа хөө голомтой маань тэрийн гата улаан ямаа хотоо маань лцэн гээл ингээл дуудалтч болно шүү дээ. Монгол тоглоомын дээр агу үгийн уран яруу санг байдаг. Эхшээс ингээд харах чинь манай монгол хэллэг юу ч яасан ч баян танс юм тий. Монгол хэлний тэр баян уран яруу үнэн зөв цэцэн нэг энэ дээр ойлгон доо. Ойлгохоос арга байхгүй юм чинь. Анчи тийш өгсч ч байгаа юм тий. Тий, бүгдийг нийлүүлээд өгсөөч та. Тэгэхээр таны карт тэнцэл орно гэсэн үг шүү дээ. Тийм байна. За, юу 8 тань дээр байгаа юм бэ тий. За, яваа энэ ямагаа аваад ямагаар нь тавьчих. Тэгээ. 7. Улаанууд бүгдийг энэ дээр тавьчих 7-ануд. За, тэгээ. Санаа нэш нөгч. Тэгээд яваа яач. Хойно юм бэлчих та. За, тэгээ. За, ингээд энэ бол хоцсон хүн өөрөө нөгөө хоцсон мал сүргээ өөрөө юм хэлж авдаг тоглоом. Төрөний тоглоомоос нэг өөр нэг ялгаатай. Тий, хүмүүжлийн их том хэлбэр шүү дээ. Өөрийн гэсэн юмдаа өөрөө эзэн болох гэдэг шүү дээ. Цаад ухамсарын юм нь бол аа нөгөөх бол даамгаалсан учраас нөгөөхөндөө бас яхан даам байна да. Тий. Тэ? Хой юм аа. За, ингээд. Цаашдаа би Монгол тоглоомыг ингээд яг үнэндээ бол энэ чи эдийн засгийн асуудал шүү дээ. Би энэ өчнөө сайхан тоглоомыг зохиож хийж бүтээгээд ингээд өөрөө өртөөнө гэж чадахгүй болохоор юм хийж чадахгүй байна л да. Тэгээд ковид бовид чинь ман шиг ажилгүй аюулгүй амьтны чинь сүгдүүлж шүү дээ. Одоо би яг үнэнийг хэлэхэд төрөө жилийн 2 сарын 10-наас хойш сая 9 сарын 10 болтер зүгээр суул. 9 сарын 10-наас нэг 50 өдөр ажиллаж байсан цахад хөлөрчл. За одоо энэ байдлаараа миний ажил хийлгэхгүй ингээд хавар болох юм шиг байна. Тэгэхээр би ер нь 400 хоног 40 өдөр ажиллах юм шиг байна да. Тийм байх. Тэр чинь ингээд юм хийж чадахгүй л болж байна л да. Чом хийчихэд бол би дараагийн гоё тоглоом мэл хийнэ. Одоо танд бол нөөцөнд бол дахиад бас хэд хэдэн тоглоом байгаа ч тийм. Бага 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 хийх тоглоом байна. Хийх тоглоом бол хийсэн тоглоом ч байгаа. Би нөгөө энэ юм байгаа шүү дээ. Талай бол энэ 7 тоглоом надад байгаа аахгүй. Аа. Энэс цаана 93 тоглоомын зохиол байна. Аа. Би нэг 100 тоглоомыг л Монгол нутгад үлдээе гэж бодож байгаа. Энэ яваан насны одоо санаар ярил буин юм да. Зүгээр өөрийгөө бодход бол нэг Монгол хүн бол төрснийх нэг Эрид хоочт нэг юм үлдээх гэж байна. Монгол тоглоом үлдээгээд тий. Магадгүй энэ намайг уцаа явцсан энэ Монгол айлын хамт байж л байна. Миний өвөө надад 88 онд өгчхөөд би өнөөдөр тэрийг тоглоод надад хадгалж байгаа таатайлах энэ надаас хойш бас үлдэнэ гэж бодчих. Би бол эндээс ашиг болохоос айлын ирээдүйг харж. Ардын ухаанаар хүмүүсийг хүмүүжүүлэх баясгах цэнгэл үндэсний ухамсад ахлааг бий болгох гэж хийгээд байгаа. Энэ тоглоомыг хэд би 7 жил судалж яг би өөрөө одоо юу гэх юм би тогтмол цалингүй хийдэг ажилгүй хүн гэхэд би энд 10 сая төгрөгийн зардал үүрж яг энэ бүтэл би болж босч гээсэн. Гэхдээ би энэс одоо нэг хатар зарж үүрж бас чадахгүй л байна. Тэгээд сууж л байна. Тэгэхээр бол энэ үтж байгаа хүмүүс бас Монгол тоглоом болж өөр хөвгүүдтэй сан хүмүүжүүлээрээ дээрээс нь та Монгол тоглоом амна гэдэг бол Монголын үндэсний өв соёл үндэсний дахлаанд хов нэмрээ оруулж байгаа. Таныг Монгол тоглоом авснаар бивэл дараачихын бүтээлийг хийхэд хичээнэ гэж хэлмээр байна. Дараагийн 8 дахь тоглоомыг хийх тийм ээ. Тийм тийм. Би шинэ одоо яг бэлэн болцоо одоо Монгол гэр гээл тоглоом байна шүү дээ. Өчрөнд тоглоом. Бивэл хэлж яах төрөүний тоглоом дэлгсэн бол хөлөгт. Энэ нь ширээний тоглоом. Ширээний тоглоом гэдэг нь яадаг вэ гэхээр арай ямбтай уу хүндгэлтэй. Ширээн дээр тавиад ингэ тоглолт. Энэ нь ширээний тоглоом. Одоо бол харин хүзрэн тоглоом гэдэг нь эрээ цэргүү хаанч тоглож болдог тоглоом. Одоо бид нар хүзэр хасаагд олж байгаа юм байна. Машин дээр 5 гардаалаа басна. Тэгэхээр дараачийн тоглоом бол хүзрэн тоглоом байх юм. Хөтөө гадаа хол ойргууд уртаа гадаар тоглож байдаг. Аваад чи энэ бол Монгол айл хомроол тавьин штэ. Тий. Энийг чин тавьин штэ. Ингээл тавьхаар чинь тийм зүйтэй. Энэ бол ширээний тоглоом гэдэг нь өөрөө хүндгэлтэй байгаа байдлыг илэрхийлдэг. За энэ бол Монгол айл хомроол тавьин мөн л. Тэрсмэ гадаад байгаа хүмүүс энийгээ ч хомроо тавьин хөлгөөж дэлгээ тавьин. Тий. Тийм байна. Тэгтэлд очно л доо. За тэнгилдэн дотор нэг юм байна. Тийм. Гурван тоглоомал танилцууллаа. Тэг би зүгээр өөрөө дангаараа Монгол тоглоомын ийм зөвхөн шагаар тоглолтдог. Заавал ийм карт хүзэр мүзэр элдв хэрэглэв илддэггүй тийм одоо нэг төрөний ярьсан 50 тоглоомоос одоо нэгэн тоглоно шүү. Хаалчрахгүй миний одоо зохиосон тийм мэддэг таадаг.
тоглолтын тийм тоглоомуд байна. Одоо адууны насыг мэдүүлгийгэл би 68 мөр гэдэг тоглоом. Шинэ зохиогоо тоглосон. За. Тэгвэл тэр адууны насыг мэдүү болчих шиг байна. Энэ тоглоом нь аман цохилын их сайхан хэллэгнүүд байдаг. Бүгдийг. Аа, бүгдийг шингээж өгсөн. Шингээж өгсөн. Энэ үлд орон сайхны халилттай үг. Тэмэн зөрөөсөн. Тэмэн зөрөө дэр байшаа л та. За. Энтэй уулс эгэнсэн юм шиг. Тэртэй уулс тэгэнсэн юм шиг. Тэгснээ байгаад сундалсан юм шиг. Тэнгэрийн хаяа руу тэртэй холруу. Тэмэн сүрэг цовном. Тэнгэрийн ингэр гадар налайч, гадрын ингэр тэнгэр цэлийн юм. Энэ бол уран сайхны юм явж байгаа биз? Тийм бай. Төсөөллийн юм явж байгаа биз? А наач нь яг бодиттой юм явж байгаа биз? Насыг нь онцлог шинжийг нь шууд тулгаж хилээд байгаа биз? Тийм бай. Энэ жараагийн шинжлэх латоны нас чижилчих واخхой. Ердөөс. Тэгэхээр энэ Монгол үг хэллэгч ийм агуу баян санта. Энэ тоглоомч ийм агуу واخхой. Чи азраг аваад адуун сүргийн эзэн болсон бол адуун сүргийн арын үгийг шийдэлсэн байхад л одоо энэ нас алцахгүй юм шүү дээ. Тийм бай. Адуун сүрэг азраг дээр явсан байх шүү дээ. Хамгийн сүүлд энэ манчин ингээд явсаар байгаа л ингээд сүрэг гээд үрчих واخхой. Сүрэг дээрээ л очихоор л тэр энтэй уусыг нэл тэртээ уусдаг нэл тэгснээ байгаад сундалсан юм шиг болол тэнгэрийн хаяа руу тэртээ холруу сэлийгэл. Тэмийн сүрэг цовном. Тэнгэрийн ингээд газар налаач газрын ингээд тэнгэр цэл. Ууд маргачих шүү. Тийм бай. Талын Монгол гэдэг чинь зүгээр зүгээр хилээд байхгүй юу? Аа. Энэ яг хөө олон үеийн оюун санааны мань хөдөлмөр. Дээрэсний аялгуу сайхан Монгол хэлний уран сайхан үгийн сан. Олон сайхан хүмүүс тусалж байна. Аа. Би нийт тоглоомыг 1000 удаа тоглож өчнөө 1000 хүүхдүүдийг зарж байна. Өчнөө олон сайхан мэржлийн болон багш нарыг бас тусалцаа авч байна. Аа. Тэгээ багш хүн гэдэг бол агуу шүү дээ. Аа. Тий. Зарим хүмүүс манай багш зарим нь мэдхгүй дээ гэдэг. Зарим нь үнэндээ мэдхгүй. Зарим нь дэндүү мэддэг байхгүй. Оо цаац. Бүр үнхээрийн уг утгаар нь тайлна. Талайл энэ ардын юм тоглоом болон бол хөдөөний хүмүүс сони юм ярьж байгаа шүү дээ. Аа. Тэрээс Өвөр хангай аймгийн улсын сайн малчин нэг өвгөн ярьж байна. За. Энэ хонь энэ богны явалтандаа нэг өдрийн нэг 8-10 мянган алхам яваад байна. Хүний алхамаар. Аа. Богно. Аа. За их гүйж байгаа хань үзүр хөөж байгаа үедэн бол 25-аас 30 мянган алхам явчаад байна. Па. Гэж улсын сайн малчин ярьж байна. Тоолсон байх нь шүү, тийм. Тоол биш. Тэр малыг насаараа малж байгаа юм чинь мал шиг болж байгаа аахгүй. Малыг өөрчлөө бодож байгаа аахгүй. Аа. Тэгж ярьж байна. Гахалтаус. Тийм бай. Тэр улсын Монгол улсын хөдөлмөрийн баатар Савга гэдэг хүн ярьж байна. Хонь хөвтөд ороод хэвэн идэжтэй байгаа хонь хөвтөд ороод шөнийн хөвөлт нь 30,000-аас 30,500 орчим хөвж байна гэж. Аа. Тэгэхээр Монгол нутгийн өөрөө 2,200 төрлийн ургамалтай. Аа. Түүний 800 төрлийн ургамал нь ашиг шинт ургамал. Аа. Түүний 500-аас 200 төрлийг нь мал иддэг гэж тооцчих. Аа. Мал иддэг гэж тооцчих. Тэгэхээр тэр олон төрлийн ургамлыг 30,000-аас 30,500 удаа боловсруулж шүү дээ. Тийм бай. Тэгэхээр энэ Монгол малчин чанар сайн байхгүй яах вэ? Тэгээд тэр 100,000-аас тэр 30,000 хүртэл алхачаад байна шүү дээ. Яв шингээч хэдэ. Дээрээс нь идэлсэн хойно хэвтрэх дотор оронгууда тэр хэмжээний ажлуур хийчихэд үйлдвэрлэл арга хийчихэд дахин боловсруулчаад байна шүү дээ. Тэгэхээр Монгол мал бол агуу байхгүй. Монгол мал бол тэр чигээрээ байгалийн дэрлэг амт. Жанцан дургуй хэлснээр бол Монгол мал бол тэр энд хичээл огшин байгаа нь бол гар цаг болж байгаа хөөхгүй. Би тэгээд тэр үед л багтал төрсөн. Аа. Бохгүй юу? Тийм. За тэгээд өчгч олон сонсогчдоо бол нөгөө ямаа хүүтэн ошив те. Аа. Түүн талгааг орхисон. Тийм. Тэг ямаа хүүтэн ошиг бол ингэж ярьж байгаа огшшул. Ямаа ер нь хүүтэн бий те. Өөрийн хөвтэй дулаа сулд баймтэн. Хүнд бэлгэн дүүдгүү гэдэг. Аа. Гол нь ямаа эврийн саргаа. Аа. Өгсөн хоёр нэг нь нэгэндээ өгсөн хоёр хүн цааш та түнжин анхаардаг гэж үздэг учраас ямаа хүнд бэлгэлд хүүтэн ошуутай гэж төгөөрөн зурлж байгаа. Аа. Ер нь л яг хүүтэн биштэй л дээ. Тэмээж гисэн сэрүндөө биштэй. Адууны махыг зуны халуунд бол 2 цаг болоод адууны мах дотроос өтнө гэж. 2 цаг болоод зуны аагам халуунд. За. Ямааны мах бол 4 хоногийн чингийн аянд нойтон мах таан гэж байгаа шүү дээ. Чиндээсэн хүмүүс хэлж байгаа шүү дээ. Ямаасанда зуны халуунд шүү. Зуны халуунд тий. Монголчууд ярьдаг шүү дээ. Хоньны мах 100 хонь бол хор, ямааны мах 100 хонь бол им гэж хэлдэг юм. Ингээд энэ толгоомор толгоонгой ийм сайхан Монголын уламжлалт агуу арга ухаан амьдралын өртөлтний мөн чанартай юм төрлийн толгоомн төр байгаа. Тэгээд өөрө бүхэл бүтэн 7 жил энийг сорон судал бичсэн хүний хувьд бол хайл болох хүнд хэрэгтэй юмыг оруулж ирээдүйд очиж түргэж хийж байгаа. Тэ энэний гол хийх хүмүүс л өвөө юм нар да.
Өөр хүүхдгийг санд тоглох хэрэгтэй. Монгол тоглоомын агуу чанар бол нас харгалздаг уу? Цаг харгалздаг уу? Цагийн дараа тарлаа тоглолчихно. Би бол энэ тоглоомыг нэг ангийн хүүхэд нэг цаг тоглоход тааруулж 25 минут тоглодог хэлсэн. Өөрөө би анх мэдхгүй тэр арал ингэ тоглоомыг 40 минут тоглодог хэлсэн чинь. Тоглоод дуусангуй 50 минут болчаад нөгөө дөрөр гэдэг хичээлийн цаг дуурчаад байдаг. Хүүхдүүд тоглолт дуусдгүй. Тэгээс үлдэн энийг би бүр заа яалч чарахгүй нэг ирээдүйд тэр игний болсон моцрол элдв янзын монгол хүүхд хүмүүжүүлэх хичээл номтой холбог. Дээрэс нь монгол хүмүүс нэг тийм хоолойд ихтэй нэг 30 минут суучдаг шүү дээ. Буудаа нэг 20 минут 25 минут харж ягаад нэг 5 минут ичээ тухалчдаг шүү дээ. Тэр хугацаа мухсааг ин бүрдэл ингэж тохируулж яах вэ? 25 минут нь тааруулна дэглсэн. Тийм байна. За окей. Ингээд өнөөдөр өндөрлөе. За тэгээд ийм сайхан монгол одоо таван шүү малыгаа үр хүүхдүүдэд мань тоглоомын аргаар танилцуулах ийм сайхан тоглоомыг дэглэж гисэн танд маш их баярлалаа. Тэгээд энэ одоо тоглоомыг сонирхоод худалдаж авахыг хүсэх юм бол өшөө илүү одоо энэ тоглоомыг өөрийн биеэр тоглоод өшөө илүү мэдхийг хүсэх юм бол одоо таны Facebook байгаа шүү дээ. Тэрүүгээр холбогдоод Монгол юугаар одоо авч болно. Доор хэлчихэж байгаа Facebook гэж. За ингэж дуусах. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.